Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Он солигдох торгоо агшинд оргилуун дар шиг оргилсан сэтгэл аз жаргал авчрах гэж, юм бүхнийг шин болгох гэж, ертөнцийн бүгдийг ариусгах гэж шин он хаалга тогшин байна. Цэнхэр дэлгэцийнхээ өмнө сэтгэл доглон хүлээж байгаа нийт монголчуудаа зориулан X-Studio Production-оос бэлтгэн хүргэдэг өвлийн инээмсэглэл баярын тусгай дугаар маань Eagle News мэдээллийн хөтөлбөрөөр эхлэхэд бэлэн боллоо. Ингээд үзэгч та бүхэндээ эхний мэдээлэл хүргье. Алдан байгууллага найз нөхөд хамт олныг гээд шинэ жилийн баярын арга хэмжээ тасралтгүй зохион байгуулагдж байгаа энэ үед анхааруулга сэрэмжлүүлэг болох үүднээс мөн мэдхэд илүүдэхгүй нэгэн аргын талаарх мэдээг та бүхэндээ хүргэж байна. Энд яг юу болсон бэ? Энэ хоёр хүн яагаад энд хүрээд ирв? За энэ ийм болсон. Би өөрөө 6 цагийн үед Facebook ухаас сууж байхгүй юу? Би өөрөө Facebook-ийн байнга хэрэглэгч хүү. Тэгээд Facebook ухаас суужсэн чинь харин энэ хоёр миний дагагч л да. Лайв хийсэн байж байна. Тэгээд лайвын үзээс суужсэн чинь манай энэ хажууханд энэ шинэ жил нь болж байгаа юм байна. Ресторан шинэ жил нь болж байгаа юм байна. Тэгээд манай хоёр дагагч лайв хийж байгаа юм байна гэж бодоод байж ирсэн. Тэгээд орой 11 цагийн үед чи агаар салхилаа гэж гарсан чинь харин манай энэ домжог дэрлээд хоёр хүн тасарсан байна. Юу болоо яаваа юу гэж очиорсон чи яалчгүй манай хоёр дагалдаг ч юу? Тэгээд энэ хоёрыг оруулж ирээ чаавс амганд ингээд гисгэгээ байж байгаа царай. Тэгээд ингэсэн байгаа юм. Хардаа энэ дараа энэ хоёрыг сэргэлээ. Ийм бичлэг хийсэн байгаа. Хардаа. За тэгэхээр монголчуудаа бид хоёр одоо ажлынхаа шийдэл рүү орох гэж байна. Гадаа гүйтэн байна. Имийг ажидгүй хөөрөөд ууж ирээ тасарч магадгүй. Тэгэх юм бол сайхан сэтгэлтэй монголчуудаа та нар битэрийг хүргээд өгчээрэй. Манай эхнэрийн ус 90 23 56 78 гэсэн дугаар байгаа. За тэгээд бид хоёр шинэ жилдээ орлоо. Явруу. Асуудалгүй бид хоёр ямар царигтаар суухгүй. Би шөнө нэг цагаас Солонгос руу нисэн найзаагаа өргөж өгөө явлаа. Нислээ. Энэ лавын үзээд бис арга иргэний бүгдийг дуулчлаа. Одоо эхнэр нь ирж гин гэсэн. Наатаараа нусаас сугарлаар игдсэн байхгүй энэ хоёрыг. Сурлагч хардаа. Тэгээд би телевиз дуудсан хамгийн гол шалтгаан нь өнөөдөр би Facebook ухснараа Facebook-ийнхаа хоёр дагагчийг алтан амнасын авралаа шүү дээ. Тэгэхээр би бас Facebook-ийн олон найзтай хүн л дээ. Тэгээд миний Facebook-ийн найзууд дондоос Монгол улсын Гавьяа Тамирчин Бадрууг маань байна. Оди би алтан медальтай Төвшин Баяр маань байна. Оди би мөнгөн медальтай Сэр Дамт маань байна. Топ медаль Бод Гэрэл маань байна. Төрийн сэрхэл Созор Армах маань байна. Ингээд яриад байвал олон найзууд байна. Бүгдэнд нь шинэ оны минь төргийа. Тэгээд миний пэйж хуудас Security доогор зураас Себастьян. За хэрэгтэй мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Та бүхэн шинэ оноо сайхан мэдээлээрэй. Газар дээрээс нь сэтгүүлчин төрөв шууд мэдээллээ. Дэвчишгүй хүнд хөдөлмөр эрхлэлтийн жагсаалтанд нэгэн сонирхолтой ажил мэргэжил багтсан байна. Тухайн ажлыг хийж гүйцэтгэхэд олон сарын судалгаа шинжилгээ шаардлагатайгаас гадна бие сэтгэлийн амаргүй зовлон шаналлыг даван туусны эцэст хүссэндээ байна. Энэхүү хүнд хэцүү хөдөлмөр нь ямар ажил мэргэжил болохыг бидний бэлтгэсэн дараах сурвалжлагаас хүлээн авч үзнэ. Бид бүхэн тус зургийн цагдаагийн хэлцээс маш сонирхолтой сонин дуудлага ирсний дагуу бид нэр хүрэлцэн ирээд байна. Тэр яг юу болсон юм бол? За манайд өөр дүмний юм дуудлага ирж байгааг үлдээ. Маш сонин дуудлага ирсний дагуу та бүхнийг дуудлаа. Одоо бүгдээрээ орж харцгаая. За тийм бүгдээр оръё. Хой. Хараа нөгөөдөл чи хүрээд ирлээ. Сайн бацгаана уу? Хулгай юм алдчихлаа. Шүү дээ бид хоёр. Дотроос алдсан юм уу? Үгүй тэр коридорт биш. Үгүй энэ хаалга төгжиж гэж хэлсэн шүү дээ. Би чамд хаалга төгжиж гэж хэлсэн. Би чамд тэр хаалга дүгжих юу ямар хамаа байна. Энэ хаалга онгорхоо байсан уу? Онгорхоо биш юм аа. болоод алдахгүй юу? Тэгэл бэлийн юм шүүрээ явж байгаа байхгүй бүр зэвүү өрөөд байгаа байхгүй юу? Тэг юу алдсан? Зөндөө. Амар гоё юмнуудаас хоёул тэр цаа дөрөнөөс нь эхэллээ. Тэгсэн шүү дээ. Күчигийн шил шүү дээ. Амар гоё күчигийн шил. Та боддоо 0 бэрэнд. Бид тэр чинь алиг зөндөө судалсан шүү дээ. Муухай гоцтой зөндөө судалсан шүү дээ. Бид тэр зөндөө хөдөлмөрлсөн шүү дээ. Энэ хажуу авиргынхандаа танил найз нөхдөд болсон. Энэ хажуу авиргынх нь найз авгаадаа үрдлийн нүрээ явуулсан шүү дээ. Энэ жахаад зүтсэн шүү дээ. Тэрийг яриад яадаг. Хамгийн гомдлож байгаа нь бид тэр бүтэн 6 сар хөдөлмөрлсөн байхгүй юу? Тэгэхээр тэр муу хулгайчуд яг тэр 6 сар хөдөлмөрлсөн нэг 6 секундэд бэлийн шүүрээ аваач. Тэр нь зэв өрөөд байна. Та наадах авда. Юу юм чинь? Шинаатаа авчихлаа яаж яах вэ? Энэ хөдөлмөрийн баг зэвсэг байхгүй юу? Энэ тэр
цэп онголох гээд энэ намайг дуудсан байхгүй юу? Чи тэрийг газар одоо дийлэхгүй юм аашаа. Тэр орон дуур хамгийн малтчлаа. Би чамд хэлсэн шүү дээ. Тэр чинь худлаа овоолж маяглахгүй зүгээр чүглээ аваа явчих юм. Энэний маяг гэж бас яг энэ дэр ингээд гай болж байгаа байхгүй юу? Та хоёрыг сонсон чиг сонин бодол хөрлөө л дөө. Тэг яагаад цагдаа дутсан юм бол? Юу гэсэн үг юм алдчихад тийм шүү дээ. Тийм шүү дээ. Юм олмоор шүү дээ. Юм авъя л та. Тийм чи сонирн байгаа шүү дээ. Бид нар мэрэгжил нэгтэй ч гэсэн нэг нь хөдөлмөрлж байна. Тэгэд бус нь бэлэн юм дээр шүүрээ. Бүр энэ монголчуудын балет зам байхгүй ингээ бэлэн сэтгэлгээд ингээ бэлэнчлэг бүр амар муухай. Хөдөлмөрлөгөө дандаа бэлэн юм дээр ажиллаж сурсан. Тийм үстэй. Тийм хамгийн гомдолтой нь битэр хөдөлмөрлөөд тэд нар болохоор зэрэг бэлэн юм шүүрээ явчих. Тэрүүнд зөвүүрээ тэрүүнд гомдолтой байхгүй юу? гар болон тасарсан мосоо навш. Юм олж амаар юм олъё. Юм авъя. Яг юм авдаг нь яг эцэд нь авдаг юм байгаа ч. Тэгээд хамгийн гол нь бид нар битэрийг ингэж яадаг бэлэн хөдөлмөрлөл дээр аяг ажилласан тэр хулгайчуудыг л олмоор. Амар стресс чинь амар хөдөлмөр шүү дээ. Ботны шанална амар чи нэмээ. Амар ажиллах чи алан байхгүй тийм үстэй. Эсвэл би юу чи юу энэ ертөнцийн шүү дээ нэр амар гомдолтой байна цагдаа. Цагаанда гарч байгаа байхгүй орчин явуулгачуд нэрээ шүү дээ. Одоо сүүлийн үеийн юмнууд ийм балиар. Тийм харин хизээ манай ах ишнэр тийм байсан тийм байхгүй л бид нар би энэ хүндэлдэг байсан. яг хүндэлж амьдсан бид нар. Хэцүү нэр юм аа л олж авмаар байна. Юм олъё. Юм олмоор байна. Үнэхээр сонирхолтой дуудлага байлаа. Мэдээллийг газар дээрээс нь номноо хүргэлээ. Техник технологи гэрлийн хурдаар өсөн нэмэгдэхийн хэрээр гар утас улам ухаалагцсаар байна. Шинжээчдийн гаргасан судалгаагаар ухаалаг утас хэрэглэгчдийн 80% нь 15 минут тутамд утсаа шалгадаг гэжээ. Харин энэхүү гар утасны хэрэглээ энгийн нэг гэр бүлд хэрхэн яаж нөлөөлснгийг бидний бэлтгэсэн дараагийн мэдээллээс хүлээн авч үзцгээе. Дэлхийн томоохон компаниудын нэг хэмээгддэг Apple компанид нэгэн Монгол бүсгүй хэрэглэгч гомдол гаргасан байна. Чухам яагаад ямар учраас гомдол гарах болсон талаар уг эмэгтэйгээс өөрөөс нь асууж тодруулъя. Сайн байна уу та? Сайн байна. Та Apple компанид гомдол гаргасан гэсэн үү? Гаргасан. Чухам яагаад ямар учраас гомдол гарах болсон юм бол? Үгүй чи би яг нэг шин техник дэвшил технологиг өгөөсгöd байгаа юм биш л дээ. Тэгтээ ингээ янз бүрийн үйлчлэгээ ингээл нэвтрүүлэхий байн янз янзын үйлчлэгээ нэвтрүүлээд тэрнээс чи бол одоо манай хүн зул сарвчуу одоо ийшээ орчлоо би хүлээгээл байж байна. Тухайн үед яг юу болсон юм бол та надад дэлгэрэнгүй тайлбарж өгч болох уу? Одоо инглилт. Ханя. За нэг сайхан жасмицаа уучих миний хань. Ханя яасан бэ? Унаа. Яа чи татсан бэ штэ. Код хэлтэй ханя. Код хэлтэй. Яа чааваса. Аль ингэж идэг баха нэг юм. Энд дараах. Оо, энд дараах та би кодыг тайлбар хийлээ. Оо, чи ямар тэнэг амтэр бэ чи өгчиж. Код нугаа тахнаа өөрөө хийгээд. Намайг гаргаад байгаа юм уу? Ямар тэнэг юм бэ энэ чинь. Амда данч чи надаас муугаад яах вэ чи байна уу? Хугацаа алдчихж байгаа байхгүй тий? Хамгийн гол нь хугацаа алдаад ингэ болголоо шүү дээ. За гайг баха. Та шинэ оноо сайхан ухтаарай. Баярлалаа үзэгчдээ. Мэдээллийг газар дээрээс нь оноо хүргэлээ. Хал үзэж хашир сууж амжаагүй залуус маань цэл залуу насныхаа гинэн итгэмтгий байдлаасаа болж нэгэн арга мэх өгөөшөнд амархан орж өртөж байгааг батлан харуулсан мэдээ бидэнд ирээд байна. Жохом ямар өгөөш болохыг дараагийн мэдээллээс хамтдаа харцгаая. Ажээ тонголоо байна уу? Ажээ тонголохтой танилцах гэсэн юм? За одоо боллоо. Сайн байна уу? Сайн уу? Өөр ажээ тонголоо мөн үү? Тийм ээ. Эрдэнэ тогтох ажээ тонголоо мөн тий? Тийм. Сая 18-наас хүрсэн мөн тий? Тийм. Өөрөөр ресторан дугаар хагасын энэ 98 11 13-аас 2 мөн үү? Тийм. Бачаа. Мөн бэ? Амар гэрээ. Сайн байна уу? Таны Монгол Улсын үндсэн хуулиар хүлээсэн эх орноо хамгаалах үндсэн үүргээс цэрэг татлагаас удаа дараа зайлсхийсэн учраас бид бүхэн баривчилж байна. Та хувцас өмснөө биднийг дагаа явах болно. Гэхдээ юу үг аха? Хувцас өмснөө биднийг дагаад явах болно. Төрөл. За баярлалаа оноо. Бидрээ дараагийн чаалж хаарлаа. Баянгол дүүрэг 13 дугаар хороо 2-ийн дээг 14 баяр сайхан гэж юм байна. Тэр залууг л баривчилчод одоо 3 дахь удаага зайлсхийсэн шүү дээ. За. За энэ бол үнэхээр сайхан арга байна. Тэр хэсэг маань энэ арга хэр болоод байна
болж байгаа вэ? За энийг бол маш олон удаа хэрэгжилсэн. Одоо их олон аргуудаас энийг бол хамгийн найдвартай шилдгээр нь бид өхөн шалгаруулад байгаа. Тэгэд энэ аргыг хэрэглэхээр ирчүүд маань залуучууд маань одоо гэрээсээ суг үсрээд гараад ирээд. Ер нь тэгээд одоо нэг нүгүү хэлгээд мөн дургу ирэх юм гэж хаана ах вэ? За энэ би өстө дэми юм ярьлаа шүү. Энэ хэсгийг хасч яриа зэ. За эдээ дунд хаана. Хараад за явна. Тийш. Нийлжүүч зүгээр тэрийн халбанд явчихад яадын ядгаа. За Шинэхэн мэдээллийг газар дээрээс нь хөрвүүлсэн сурвалжлагч Минжин. сүүлийн жилүүдэд ажил идэвхтэй хайгчдын тоо өсөн нэмэгдэхийн хэрээр ажлын байрны тоо ч гэсэн энийгээ дагаад нэмэгдэж байгаа таатай мэдээг хөдөлмөрийн биржээс өгч байна. Ингээд нээлттэй ажлын байр зарласан дараах албан байгууллагын талаарх мэдээллийг хүлээн авч үзнэ. Бид нэгэн байгууллагын гадаа хөрөлцөн ирээд байна. Эдний компани нэгтлэн шалгаруулж авна гэж зар өгсөн байгаа. Их сурвалжийн мэдээлснээр маш сонин аргаар шалгаж авч байгаа юм байна. Яг ямар шалгуураар авч байгааг нь бүгдээрээ дотор нь орж үзцгээе. За залуучуудаа амжилт. Анхаар. Эхлэе. Ураад. Хөдөөд. Минут яваад шүү. Задгүрийн ихнүү чи яасан бэ? Стоп! Яаж идээд байгаа юм бэ? Та нарыг тайлангаа идэж дуусгасаар л татварыг энэ өрөөнд ороод ирээд зогссон байна. Тэгээл та нарыг одоо нөгөө чинь чаваастай цаасаа идэж байгаа гэд хаалганы хажууд хүлээгээ зогсож явах уу? Үгүй. Тийм юм байдгүй шүү хүмүүстээ. Дахиад нэг боломж олгоё та нарт. Анхаар. Эхлэе. Залуучуудаа та нар дөнгөж сая нэг байгууллагын үйл ажиллагааг татварынх нь барьж өгөөд энэ байгууллагын үйл ажиллагааг дампууруулчлаа. Баяр хүргэе та нарт. Хөөе. Тэр улаан костюмтэй залуу яаж идээд байгаа юм бэ? Чамд наад захын нэгтлэн бодох хүнд байх цаастай харьцах тэр мэдрэмж алга. Заавчлаа. Залуучуудаа та нар ингэж байна. Цаасаа бөөгнөр нь базаад амруугаа чихэд нэг бол томор ураад байна. Энэ чи биш шүү дээ. Энэ хараа харж. Энэ хараа урлаа. Жижиг. Энэ хараа. Одоо энэгээ бацлаа. Ингүү та нар төлөө хэлбэр авлаа. 2 секунд. Ихтэй яханы олон жил бас цаас эзнэх туршлага байна. Би бол юу ч та нар зажилдгүй жавцаа гэж сонссноо. Үгүй. Энэ хүн бол секундээр ярихгүй шүү. 36 дойлд залгиж амждаг хүн байсан. Бүхэл бүтэн 15 жил манай байгууллагыг татвараас аварсан тийм л хүн. Харцгаа. Бос. Мөрг. Болон. За залуучууд. 5 хоногийн хугацаа өгье. 5 хоногийн дараа ирээд дахиж шалгалт өгнө. Тэнцэн улсууд манай компанид өндөр цалинтай ажил та бүгдийг хүлээж байна. Тэнцээгүй нь гэрийн дэдийн хоол технологийн ангид, залуучууд нь гэрийн дэдийн зурт удирдлагын ангид үлдцгээ. За сая тааг харсан баха. Эдний компани нэгтлэнгээр орно гэдэг нь үнэхээр барахгүй даваа юм байна. Газар дээрээс нь бэлэг дэврэл мэдээллээ. Eagle News мэдээллийн хөтөлбөрийн шинэ жилийн тусгай дугаар энд хүрээд өндөрлөж байна. Хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Цагийн зүү зүрхний хэмнэлээр цохилж цасан одод дээрс бодрах тэрл үед халуун өмсөлт мэд дарсаа тулган хамгаас сайхнаар шинэ оноо өгтаарай. Шинэ жилийн сайхан баярлалаа. Тийм үү. За дэрийг явуучихаа. Дахиад нэг явуучих юм уу? Та бүхэн сайхан баярлалаа. Сайн байцгаана уу? Эрхэм үндэт үзэгчтэй. Бид бүхний бэлтгэсэн өвлийн инээмсэгэлтэй хамт байгаа танд маш их баярлалаа. Тэгэхээр одоо би нэгэн цоошин болон та бүхэндээ задлах гэж байна. Энэ юу вэ гэхээр залуучууд та бүхэн зориулсан болно шүү. Ер нь залууч хэлтгүү хүүхэд насаа дурсъя гэж байгаа хүн болгонд зориулж байгаа. Тэгэхээр энэ бол Guys Time
3 2 1 тэг ихтэй. Марга. Энийг хараа. Шалгалтаа их зэл тэрсгэж штэ. Намруу. Сайн байсан уу хүмүүс? Сайн байсан уу? Уушлаараа би энэ сургууль шинээр орсон багш. Цэцэг маа. Тий. Энэ инженерийн 3 дугаар курс үү? Он багш өнөөдөр шалгалт авах хэрэгтэй байсан тийм ээ? Өнөөдөр шалгалт авахгүй нэ. Учир нь өчтөр орой он багш машинд мөргүүлээд 2 хөлн хугархаа гэмт твдэж байгаа юм байна. Тэгэхээр өнөөдөр шалгалт авахгүй гэж ойлгож болно. Тий. Чи үстэй. Ана багш өглөө нэрсэн гэдэг. За бүгдээ байж. Хоёр наашаа гараад ирдээ миний аялах уу? Наашаа гараад ирнэ аялах уу? За бүгсэн байж. Нэг хүн зогсчих. Та хоёр бол шалгалтанд хийдсэн. Багш нь хоёр онц тавилаа. Гарч болно. Тий. Босон сууж яа. За. Яада гинэ. Хүний завлангоор жаргал хийж yes гэж орхин гинэ та нар. Ухтны ирсэн багш илүү. Хинийх нь ухтны ирснийг одоо би та нарт шалгалтыг чинь авч үзнэ. Дор бүрнээ цаасаа гаргаж бий. Уучлаарай залуу. Өөрөөс чи нэг юм гойчих уу? Йоо, манай нөхөр яг өөртөө ч адилхан битээ зохиод байхгүй. Тэгээд энийг нэг өмсөж харуулж тусалж болох уу? Тэгээд. Оо, баярлаа. Ямар гоё тусч залуу вэ? Юу? Чин зэрэгт явмааргүй бастай. Үгүй явмааргүй л шүү дээ. Харин тийм бүхэл бүтэн нэг жил зүг Харин тийм бөө ажил болдог. Хүш. Тэгэхээр шүү. Над нэгэн зэргийн алданаас баттаараа мултрах нэг арга байна. Тийм үү? Ямар? Манай найз бүр өөрөө хэлж гисэн. За, ингэдэг гэж юм заяа. За, одоо энэ зэргийн дарга явна шүү дээ. Тэгэхээр үлээ зэргийн даргын нүдэн дээр улаан цаа үнэлцэх хэрэгтэй гэж. Ромо осуудыг зэрэг тавдгүй гинэ. Би чамтай юу? Тий. Зүгээр аваарай хөшөө. Хөөш. Чи бүтэн жил нойтон бакалта гүмөр байгаа юм байна те. Тэгээд дуртай үедээ ч хоолоо идэж чадахгүй. Дуртай үедээ ч унж чадахгүй. Тэгээд наад зэргийн албандаа явал та тэгээд. Босон штэ. Үгүй хурдан хариу гой. Хэрвээ чи чадахгүй бол би дараагийн үнтээс тохиролцмоор байна. За их галс. За юу сүртэй би надад ч гэсэн за хэцүү гэж бодоод байгаа юм да. За маягтай юм дээ юу сүртэй юм дээ. Ганц удаа штэ. За. Ой. Энийг нэг баялаар гоомоо юм. Жилийн жидлийн дэрцэн зэрэг татлагаар ирчүүд үнсэж явах юм. Йоо, та одоо юу сүртэй юм дээ. Би ямар байнга ирээд байна уу? Жилдээ 2 л ирж байгаа штэ. Чи одоо хайш ирэх ёстой юм уу хайш юм? Адуу тэнд хүн байна уу? Энийг гарах. Йоо, чадсан бол барьж явал тэр зэрэгтэй явуулчаач. Би зэ явмаар л штэ. За, над битий хөөр. Гоё хараа. Гоё. Янзын богостэй. Хараа. Чи яаж юм өнтэй газар намайг оруулсан бэ? Юу ярьж байгаа юм бэ? Асуудалгүй шүү дээ. Үр тавьсан юм шүү дээ чи. Юу гэж үр тавьж идэв бэ? Харин бол харийнхын төлөө мөнгө бол юу ч. Энийг юу ч шүү нэрээ. Энэ тандаа гой хүмүүс орж ирэх юм те. Харин тийм ээ. Ичиж надаа мөнгөтэй баячууд орж ирдэг байхгүй юу? Мэн мичиг ядуу оюутнууд бол ийш зүглэж өгдөг. Хасантай ч юу? За, харин наад орчод ирээ заа. Наад орё. Би нөгөө юу захалж, цэцэр салаа захалж идэх үү?
Цэзэр үү? Идэж үзэг ш. Юу яа? Хараа Цэзэр хэрэггүй. Хараа эдний байцаанаас салаад үнэн дасархан амттай тхүү. Эдний дэрсэн хүн болгон заавал тэр байцаанаас салаад идээд гардаг байхгүй юу? Таны газар зөндөл байцааны салаад идэж Үгүй хараа эдний рестораны байцаанаас салаад хүн болгон идэх гэж заавал энэ ирдэг байхгүй да. Үнэн дасархан амттай. Чи зүгээр идээд үз. За тэгэл байцааны салаад нэг десерт биш үү за? Десерт. Юу? Зогч. Таны захиалсан 50 грамм ус. Өө за баярлаа. Яс зүрх. Захиалга өгөх үү? Ой, тэгээд би захиалга жоохон байж өгч тэхөө. Жоохон байж өгч. Хөөе, яс орд ирцээ. Харин эдних ийм гоё үйлчлэгтэй газар ихгүй да. Хурлан шуургаар. Энэ юу ут ийцээ? Наа чи нөгөө юу яасан? Эдний нөгөө ресторан ч бас ариун цэврийг үнэн сайн зэгт юм байна. Чамаагаас 0 ороод ирэхээр энэ ч бас нэм бактери янз янзын морчгүй тэгээд албаар бүр ингэж яаж байгаа вэ? Хамгаалж байгаа. Гай юм тийм үү? Гоё. Хамсаад үз. Гоё юм мөн үү? Энэ ууксуусан жоох юм уу? Уксус нь бол би зүгээр яг тааруулаад хийсэн дэж. Яг уу. Юу яа? Тэгвэл хоёлаа юу яа? Тарсуу. Чи вино захиалсан юм уу? Аа, Би чамаа шатааш дууслаа. зүгээр штэ хараа. Яасан гоё. 1777 оны Итали тарсан. Юу юм гоё. Шарын ч нөгөө ханрын жуус шиг амттай юм шин. Үгүй ингэдэг байхгүй та хараа. Ингээд тарсууд ч удах тусмаа он жил өнгөрөх тусам ийм гоё чихэрлэг гоё ундаа шиг амттай болдог байхгүй юу та. За манай шин итгэхгүй шүү дээ юм уу? Юу гоё десерт. Десерт юм уу? Десерт. Ой чи нөгөө дэлгүүр заадаг зарим шиг юм шин. Харин яг энэ дэлгүүр зардаг юм шиг хийж чаддаг байхгүй эдний ресторан. Тийм бол хүн болгон десертийг идэх дуртай байдаг байхгүй юу да. Баярлалаа. Өнөөдөр ч гоё өдөр байна. Баярлалаа би ч баярлалаа. Зүгээр өнөөдөр би чамаага гайхалтай өдрийг өнгөрүүлнэ. Гоё юм байна. Би Стамбулд юм газар орч үзчих. Энэ нанд Юу байсан? Яана би бүр чамаа шатааш дууслаа. зүгээрээ. Бас яах гэдэг би байсан. Өнөөдөр би чамааг чамдаа би энэ гайхалтай зүйлийг өгье гэж утсан. Энэ манай ээжийн эмээгээс эмээгийн хилэнцээс өв уламжлагдаж ирсэн ийм гайхалтай хүн цэнтэй зүйл байгаа юм. Шөрөө өрг юм уу? Биш яараа. Нүдэ хэмж байгаач. Намука. Хатаа нүдэ нээж болно. За. За сайн байцгаана уу оюутнуудаа. За ингээ удирдлагын шалгалтын дуун гарсан. Ингээ та бүхэн танилцуулъя. Хамгийн түрүүнд A, B буюу онцгой авсан хүүхдүүдийн нэрийг хэлье багшд. За Алтан зул. Баярлалаа. Зол жаргал. Баярлалаа. Батгэрэл. Баярлалаа миний хүүхд. За их баяр. За эдгээр дөрвөн хүүхэд маань энэ ангиас онцгой авсан байна. Баяр хүргэе та. За одоо харин шалгалтанда C авсан хүүхдүүдийн нэрийг багш нь хэлье. Отомбаяр. Савг дулам. Савг сүрэн. Батэрдэн. Алтан цэцэг. Дугуй санжаа. Жавн түрүү. Эгтөр. Атмуг. Батсүх. Та нар ч бүр алхах нэ хүүхдүүд ээ. За одоо D авсан буюу энэ сургуулиас хөөгдөж байгаа нэг хүүхдийн нэрийг хэлье. Энэ хүүхэд бол Даш. Даш. Даш байна уу хүүхдүүд ээ? Даша. Хүүхдүүд. Нэш ороод ир. За. Аба. Энэ төрч үү? Тэг надад тавьчих. Энэ төрөх үү? Аха. Хутлаа тайлж. Хутлаа тайл ороод ир. Оо тайлан. За би ч амцаа хийж. За. Нэш ороод ир чи. За.
Гой байр юм аа. Хөөе зогсоод гээш суугач. Хашаа. Тийш. Энд үү? Аа. За. Хөөе тийш суугач. Цаашаа буудан дээр суугач. Зүгээр энэ гоё шүү дээ. Цаанаас суул та буудан дээр. За. Цаа. За. Хөөе би ч юм дуглаа шивчрахаа мартсан мэт. Оо яах юм бэ Минжээ? Тэргүй танах шалтгаан алдсан байна Минжээ. Үгүй ээ. Яах. Лаш юмсгүй болохгүй ш. Амсч. Өмсөж. Үгүй би ч юм дээр таарахгүй л өөр углаа шивчрах гэдэг нь өмсч. Үш тэр яас хөөрхөн дондог маанууд тий. Чин дондог биш матрешка штий. Тийм үү. Мандорч явуулчлаарай. Хөөе чинза. 12 сарын 31-нд тэгээд орой юу их үү онгорхаар. Үш маа найзууд гоё амгалтанд явна гэсэн шүү. Явж чадах юм уу? Болно. Би л даа. Тий аваа хөхтэй аваад найз охинтой аваад хоёул хамт явж. Тий л даа. Хөөе чинза. Чи энийг нэрээ нэг тогтоогоод өгөөш надад. Яач. Би энийг салханаа нэг унах гээд байгаа байхгүй юу? Амжихгүй л явах. Оо Well би санталмаа. гарч маа. Хөөе. What's up guys? Эргээд уцаа таатай бай. Тэгэхээр бидний бэлтгэсэн guys time болон маань та бүхний дурсамжийг хөгжиж чадсан гэдэг би төвдөө итгэлтэй байна шүү. Тийм болохоор аз нь байгаад хэмэрнэ байвал дараа жил guys time-аараа уулзцгаая. Монгол тулгтны нэгэн эрхэм нэвтрүүлгийг хуучин оноо үдэж, шинэ оноо ухтах энэ цаг мөчид нэвтрүүлгийнхээ зочин хойморт сууц аль төгс нэгэн эрийг өрссөн. Бид урд нь энэ нэвтрүүлгээр туулсан зам мөрн Монголын багхал улсан эрхэм зочдыг урддаг болсон бол энэ удаад авилгачдын загалмайлсан эцэг болсон хүрэлхүүгээр нь чин сэтгэлээсээ хүүрнэж хөөрөлдөх гэж суун. Хүмүүс таныг нэртэй авилгалчдын эцэг гэж ярих юм. Тэр нь чи юу юм бэ? Тэгэхээр яг ямар хүнийг авилгалч хүн гэдэг юм бэ? Гэхдээ би бол хүний ажлыг бүтээгээд өгчүд. Тэгэл хүмүүсд ажлыг бүтээгээд өгснөд төлөө баярлсан сэтгэлээ илэрхийлэл гар цайлгадаг байхгүй юу? Та нар бодолтой бүр одоо эртээр үеэс монголчууд чинь ажлаа бүтээж өгсөний төлөө бие биенийхээ гарыг цайлгадаг байсан сайхан уламжлалтай тийм ёс заншилтай ёс жудагтай ард түмэн шүү дээ. Уг нь цагаан жанжинд барихаар амлсан юмсан. Баатарванд барьчихвал яадаг бол айлинд нөхөл ашигтай болоо. Тэр орон нутаггүй таны үлчиндээ өгснөөс сайд Баатарван таны амгалан айлтгая. Таны биелагшин тунгалаг марлиж явна уу? Би бол луугны өчүүхэн бол итгэлтгэгч хүн. Их он таныг манайд морилж явна гэж сонсоод өөрийн буурай хөрөнгнөөс агт морь 10, амбан шар 10-ыг их зэрэгт нэмэр ханд болгон барьж байна. За. Одоо тэр байтугай 800-ны тэртээ хүмүүс бие биендээ булган даха үйлцэж явуулцаад ажиллаа бүтээж биш түүх биш шүү дээ. Ярил тийм. Энийг ярихгүй хэрнээ. Одоо амьд мэнд байгаа намайг авилгачийн эдрийг нэрлэчихээр бас нэг мүү дайрч давшлаад байх шинжтэй. Тий. Ичих хэрэгтэй. Ганц авилгалчин руу дайрахаас ичих хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр Монголд олон авилгалчин байна. Тийм зэрэгтэй юм бол бүгд дээрн рүү дайрах хэрэгтэй байхгүй? Ичиж амтрах хэрэгтэй шүү дээ. Өвчтөе яг ингэ нэвтрүүлэг эхлэхээр хүн ингэ өөрийгөө аждаг байхгүй юу? Гэхдээ та ингэ яг нэвтрүүлэг эхлэхээр хэрэг бие бариадах юм. Тийм үгүй чи авилгалыг чи ярихад бас хэцүү байхгүй юу? Аль өнцгөөс нь ярих үед чи амар ухаан шаардж байгаа байхгүй юу? Авилгал авахаас хэцүү юм биш үү? Бид хин нэгнийг буруутгах гэж энэ асуултыг асуугаагүй л дээ. Та зөвөр ойлгоорой. Монголын нийгэмд авилгал гэдэг зүйлийг бий болгоход маш их үүрэг гүйцэтгсэн хүн гэвэл таныг гэж үздэг.
Гоо тэр нь чи юу юм бэ? Хүн төрөхтөө л авилгалч болно гэж төрдүүн лавтай штэ. Тэгэхээр энэ авилгал гэдэг зүйлийг та анх хэдийд яаж мэдэрсэн юм бэ? За одоо олон жилийн өмнө юм да. 10 жилд байсан. Манай сургууль Жорлонгийн хар гэж очтой нэг авгаа байсан. Аа за. За илүү тэр авгаач одоо 0-1 цэвэрлжүүл онгойлгон ч гэж байхгүй шүү дээ. Гэхдээ тэр чи одоо яагаад нойлоо онгоолгож өгдөг нөхөр? Гоо яах юу ах вэ? Нөгөө хүүхдүүд цэвэрлэлцэн нойлын ороод мухуулах чинь гэдэг тэгж байхгүй юу? Тэгсний өдөр балард юм аа. Миний гэдэсгүүлгээд. За тэгэл игчдэр очиод нойлоо онгоолгоод өгөөч гэсэн зангүй шүү. За яайтай гэж өсө гинт нэг мэрэгэн арга төрдөг. Ээжийн завсарлагаанаар идэрээ гэсэн 24 чихрийг игчид өгөө та нойлоо онгоолгооч гэсэн чи онгоолгож биш шүү. Ваа. Эндээс миний анхны торгон мэдрэмж төрсөн. Ямар ч хүнд юм өгөхөд дургуутдаггүй юм байна гэдгийг би тэгэхэд анх ойлгосон баггүй юу? Урлагийн хүнд онгод орно гэж байдаг. Тэгвэл авилгалаа өгч авалцахад онгод орох тохиолдол байдаг юм болов уу? За одоо ер нь энэ сэдв бол бас их хүн сэдв шүү дээ. Ер нь нэг тийм нэг хэр баргийн хүний хийж ажил биш. Одоо хүнтэй харьцна. Нарийн маш том ухаан шүү дээ. Одоо хүнтэй яаж харьцах вэ? Эмэгтэй хүн бол яах вэ? Эрэгтэй хүн бол яах вэ? За эмэгтэй хүн дундаа 40-тэй, 42-тэй, за 20-тэй, 60-тай. Одоо 60-тай эмэгтэй дундаа хөдөөнийх үү, хотынх үү? За хөдөөнийх байлаа гэж аймгийн төвийнх үү, сумын төвийнх үү? За тэгэл тэднийх ч одоо ээж аав нь юу хийх вэ? Аавынх нь аав юу хийж байсан? Эдний удам бүх байна уу? Одоо янз бүр бүх судалгааг бол нарийн мэдэх хэрэгтэй байхгүй юу? Нарийн штэ эн чинь. Би бол харьцах юм бол ер нь олохгүй юм байна. Олохгүй. Монгол тулхтны нэгэн эрхэм. Тэр цагаас хойш та тэр ихчэд одоо 0 орохдоо чихэр өгч аргалдаг болсон. Оо тэр өдрөөс ч хойш 0 бол миний хувьд нээлттэй болсон шүү Тийм дээ. дээ. Тэр битгий хэл би одоо өөртөө нэг чихэртэй болно. Юу гэсэн үг вэ? Яах вэ одоо 0-д орох гэж байгаа хүүхдүүдийг жагсааж байгаа бол 2 чихэр аваад нэгийг нэгч төгөөл нөгөөх нь өөртөө авчихсан шүү дээ. Бас. Энэ бол цуснд нь буцалж исэн сэрэл мутарт нь чихэр болон хуурч байгаа төрмөл анш. Та авилгал гэдэг нэр томьёог мэрэгжил болтлон зүтгэсэн хүн. Мөнгөнд дургүй хэн байх вэ гэж олон хүмүүс ярьдаг, бас бичдэг. Энэ олон жилийн хугацаанд таныг авилгалаа өгч авалцж явах үед таны арганд чинь ороогүй. Өөрөөр хэлбэл мөнгөнөөс татгалзаж исэн хүн байсан уу? Байсан. Гэхдээ нэг тийм нэг зөрүүд нөхөр таарч байсан надад. Ямар? Би тэр нөхөр төлөхгүй юу? За миний ажил энэ ажлыг бүтээгээд өгчихөө. Энэ ажлыг бүтээгээд өгчих юм бол би чамд 3 өрөө байр 5-ыг ойлгосноо? 5-ыг авчих хэмжээний мөнгө өгье гэж амласан байхгүй юу? Хүүх яас их мөнгө дэрч. Гэ тэгсэн нөгөө гажиг нөхөр чи зөрдөг. За, Тэгтээ би зөвшөөрүүлсэн. яаж зөвшөөрүүлсэ? Гэхдээ ингэсэн байгууллагын дарагтай нь яриад бүх ажилчдын эмнэлгийн үзлэгт хамруулад. Нөгөө нэг зөрөөд байсан нөхрөөс чинь сэтгцийн өвчтэй гэсэн онош гаргуулад авчиж байгаа юм чинь. Тэгээд эцэст яасан тэр хүн сэтгцийн өвчтэй хүн чинь төрийн албан тушаалд ажиллаж болохгүй. Тэгээд нөгөө нэг зөрүүд нөхөр чинь байрчгүй, мөнгөчгүй, ажилчгүй л үлдсэн байхгүй юу? Хаяа нэг ийм гажиг гарав таарна штт. Гэтэ зохицуулнаа. Тэр нээлттэй юм бэ. Татгшгаа ер нь чимээлдэг үү? Үгүй ээ, би ер нь их нээлттэй хүн. Одоо нээлттэй л байхгүй л ажил явахгүй штт, тийм биз дээ. За энэ бол зүгээр миний машины цуглуулганы зүгээр нэгэх хэсэг. Би ч бэмбэ сонирхдаг байхгүй юу? Яагаад заавалчгүй бэмбэг? Яг бэмбэ чи хурд хүчний гайхам шиг сонирхолтой штт. Тэгэл та одоо амралтынхаа өдрөдөр энийгээ солиод унаад авах уу те? Үгүй би чи машин унж чаддаггүй штт, айгаад байт. Юу гэсэн тэгээ яад юм тэр? Яах вэ? Ер нь нүдний байсгал шүү дээ. Ингээл орж ирээд нэг үе ингээл хараал байж ах чинь их ажтайхан байхгүй юу? Яг ингээл он хууч ирэхлээр хүнд өгчтэй юм дөө иршиг. Тэгээд яах вэ? Энэ машин жишээ яриад яах вэ? Ер нь бол амьдрал гоё шүү дээ. Одоо энэс өөр зөндөө ярих юм байна шүү дээ. Биш нийн үгүй хэлэхэд амтуунд бити яриараа. Зүгээр надад бол мөнгө байна. Боловсрал байдгүй. За тэр яах вэ? Тааста сонирх юм шүү. За амьдрал бол гоё шүү дээ. Ингээ. Хөөе ийшээ явъя. Өөр би чамд одоо тракторын цуглуулга үзүүлье. За яа. За. Аль болох олон хүмүүстэй нээлттэй харьцах шаардлагатай байдаг. Тэгэл одоо байнгын инээмсэгэлтэй. Одоо жишээлбэл хүнтэй ярихад яриаг нь ойлгоогүй байсан ч ойлгосон юм шиг инээгээ суугаад авах хэрэгтэй. За одоо дургүй үржсэн ч гэсэн утлаа магт. Ойлгосноо? Магт. Оо, энэ ч л яг авилгач хүний зан чанар, баримтлах гол шугам шүү дээ.
Хамтран ажиллагч Lons Boutique. Хамтран ажиллагч Taz Shopping Center. Миний бодлоор их олон хүнд аз жаргал бэлгэлдэг энэ шинэ жилийн баяр бол хамгийн сайхан баяр гэж би боддгийг. Олон ч хүн бас тэгж боддог байх гэж бодож байна. Тэгэхээр та энэ шинэ жилийн баярыг ер нь хэрхэн яаж тэмдэглэж өнгөрүүлдэг юм бэ? Тэмдэглэнэ. Ер нь ингээд манай авилгачдын холбооны шинэ жил чинь нөгөөдөр байхгүй юу? Бид нар бол одоо харилцагчтай бүгдийг нь өртсөн байгаа. Одоо манай гол харилцагчид маань байдаг шүү дээ. Ер нь манай холбооныхоо 2017 онд үйл ажиллагаагаа өшөө их жигдрүүлж, өшөө их томруулж тийм ээ. 21 аймагт салбараа нээж ажилтна гэсэн тийм төлөвлөгөөтэй ажиллаж эхэлж байгаа. Тэр байтугай бид нар одоо дэлхийн давцанд гарна гэж мөрөөдөж байна шүү дээ. Бид эрх ашиг хамгаалахын тулд авилгачдад бид нар нэгдмээр байна. Одоо цаг үе тэгж шаардаж байна. Хүн болгон дуртай үгээр доромжилж гутааж байна шүү дээ. Төрж сургалсан хулгайж, худалч, авилгачдыг илрүүлэх бүлэгч гэх шиг. Ёстой нэрэ. Одоо авилгачдын эсрэг хамтдаа тэмцэе. Бид тэмцэхгүй бол өөр хэн тэмцэх юм бэ гэх шиг. Гэхдээ энэ арай хитэрч байна. Энэ хэдийгээр арчсан нийгэм боловч чи хэрээс хитэрч байна шүү дээ. Гэхдээ та нар бодлоо. Энэ манай авилгачдын цаана хичнээн олон гэр бүл үр хүүхэд тэжээгдэж байдаг гэж та нар санаж байна. Одоо тэгэл авилгатайгаа тэмцэе гэж орлоод байх юм. Энэний орон та нар утаатайгаа байлдаач. Ер нь хэр шүтлэгтэй хүн бэ? Би ганцхан юм шүтдэг. Эхнэрээ. Ойлгосноо. Би ханаа шүтдэг. Гэхдээ чи бодлоо. Би одоо өдөө олон жил унж босож одоо энэ их адармаатай амьдралыг туулж ирэхэд миний хан чи миний дэргэд миний ард зогсож намайг унахад одоо туршиж одоо тийм ээ хурцалж одоо хайрлаж хүндэтгэж одоо ганцхан надаар одоо ертөнцийг харж явлаа шүү. Одоо би ханаа шүү. Ер нь бол одоо энэ бүсгүй хүний л арын шин юм да. Тийм бүсгүйчүүд бид чинь одоо эр нөхрөө унахад нь төвшилцэж босгоно. Одоо бас хамаагүй сагах үед нь дарж өгөх ёстой. Тий. Энэ бол бүсгүй хүний л ухаан юм. Яг наадах чинь. Яг л манай эхнэр хэлж байгаа юм шиг. Үнэхээр гайхалтай эмэгтэй манай эхнэр бол. Ер нь бид хоёр хоорондоо муудалцдаггүй шүү дээ. Би чи 3 хээг баримтлана. 3 хээ гэдэг нь юу гэсэн үг юм? Яг нь нэгдүгээрт хизээ хэлэх вэ? Хоёрдугаарт хідэн үг хэлэх вэ? Гуравдугаарт хэрхэн яаж хэлэх вэ гэдэг. Энэ 3 зарчмыг баримтлсан байхад гэр бүл хоорондоо нэг их маргаад байхгүй баха. Бас бодвоштай л юм байна. Манай хүн их айхтар хүн шүү дээ. Одоо бид нар баг залуу байсан юм да. Нэг том даргын төрсөн өдөр болохгүй л. Одоо мөнгө байдаг. Тэгэл гэртээ одоо толгой салаа авчлаа л одоо яаж даа гэж хэвтчихсэн чил. Манай хүн хэлж шүү. Бос. Гарыг. Гэхдээ би ч одоо юу гэх юм. Одоо дагаал гарч байгаа юм чинь. Тэгсэн чинь чи боддоо. Дүүгэхээр ороод будаатай аяг 2-ыг. За ахыхаараа ороод будаатай халбах 2-ыг. Одоо эгчийнхээрээ ороод будаатай 5-ыг 2-ыг. Аав ээжийнхээрээ ороод будаатай гүц. Гэх мэтлээ ингээл цоглуулаад яваад л байсан. Тэгээд орой 5 цаг гэхэд одоо 5 хүний иж бүрдэл будаатай ком. Надаа өгч байгаа юм чи. Маа дарагдаа өг. Энэ бол одоо гайхалтай. бүсгүй хүний л ухаан юм да. Миний ханы гүйлгөө ухааныг бол ямар ч эмхтэй хүн гүйцэхгүй. Зүрийг бол дотроо нэгж боддог шүү. Гайхалтай. Үрийн цолмон шиг гэрэлтсэн үзэгслэн онгор минь үр ханийн заяа түшээд үүд өргсөн хайрын тэнгэр минь нарны хорвоо аргагүй амраг минь насны хан чамдан би хайртай. Монгол улсны нэгэн эрхэм. Олон ярианы үзүр сэжүүрээс би бодлоо. Хүн гэдэг амьтан мөнх биш. Та өхлөө сайдгүй. Зүрхчин цохилгоо болж, судсаар чин цусгүй хэм байгаад мөнгө тоолдог гар чин хөшиж, авилгалаа өгч авалцаж чадахгүй болно гэж та боддгоо. Би хэсгинтэйгээ төрсөн. Ямар сайнтай зүүлийн залтай амтан зүүдийн хүртэл хуурах вэ гэхдээ миний дээр эсхийн үн зүхвдээ. Араас нь битгий шиншээ. Чамтай чамгүй ата таван тэнгэр алдаа оноог минь ширтэж байгаа. Олиггүй муу үйл хийсний төлөө оддын өмнөөс хожим гисхэх юм шүү намайг.
За. Том зоригтой хүн жижиг чулуунд бүдэрдэггүй юм аа. Монгол тулхны нэгэн их. Зарим хүн бол ингээд шууд анхныхаа уулзалтаар дайралтанд орчиж байгаа. Зарим хүн бол хэцүү шүү дээ. Бүр одоо нэг хүн бий дээ одоо яг нэрийг хэлчихье. Ган төмөр гэдэг нь бусдыг хэлэхгүй би. Бас хүн юм чинь тийм ба. Тэр нөхөр бол одоо яасан? 5 жил намайг араасаа хөөлгсөн шүү дээ. Орохгүй шүү дээ бүр. Бүр нэг хүүхдийн би том охиныг би их сургууль төгсгсөн. 4 жил би юу төлбөр мөлбөрийн төлөөл яваад байсан. Нөгөө хүн ч байгаа л байсан тийм ээ. Одоо манай хань мэдэн дээ одоо манай хань мэдэн. Оройдоо би тэр ярьдаг тэр хүнийг ярьдаг. Тэгээ би хараа санаанд нөгөө хүний хүүхдийнх нь найзынх нь тэр охиных нь найзын амаа сонсчихгүй юу. Тэрний охин нэг тийм гадаадын нэг хамтлагт их дуртай гэдэг. Хонхны баяр дээр нь тэр хамтлагийг авчраал дуулуулсан. Маргааш өглөө нь мань хүн чинь миний өмнө өвдөг сохирсон шүү дээ. Оо за тэгээд л өөрсдийнхээ арганд оруулах. Гэхдээ ийм л нарийн шинжлэх ухаан байд. Би тэгэхээр болоогүй. Эн чинь бол нарийн шинжлэх ухаан бүр аюултай. Эн чинь хэр варгийн хүний хийдэг ажил биш. Энэ ч бүр шүн зүүдлэл ган төмрөө гэж ойлж бас чирч намайг айлгаад. Тийм шүү дээ нэр. Энэ бүрс өдрийн бодол ширээ зүйд болсон. Дэлгүүр мэлгүүрт орно худалдаг чинь ган төмрөөр харагдаад байгаа юм чи шүү дээ нэр. Балаа шүү дээ нэр. Нэг тэргээрээ өвчлөх юм бол хараа. Нэг биелгээч үгээдэг үстэй. Зорьсон зорилгоос ухарч болохгүй. Бүр чин сэтгэлийн зориул гэж. Бид нар ган төмөр гэдэг өнөр өвчсөн шүү дээ. 5 жил, бүтэн 5 жил. Боддоо хүний амьдрал богинох шүү дээ. Тэгэхэд 5 жил ганц хүний гэдэг чинь би бас болоогүй гоц. Болоогүй. Энд чинь бол нарийн шинжлэх ухаан шүү. Багаарч муу янз юм байна да. Одоо та тамхиттай хайжээд. Уг нь татахгүй бол бүр сайхан байна шүү дээ. Хүү лавга ахыг тамхи татахгүйгээр яг төсөөлөөч. Лавга аха. Та одоо ингэх надтай ерөөс юм ярихгүй маа. Чамтай үг солих нь битгий хэл. Харц солилцохлоор оюун нэмийн чагтханд тортог суучих гэдэг. Мондог вэ шүү. Нэр гоё хэлээ шүү. Энэ хаанаас надад гардаг үгүй. Мань бол энэ яваасандаа дотроо л бодно гэхээс ингэж хэлж чадахгүй. Тусгай төрдөг охоо ийм бол. Тий төрвөл бүх гэдэг шиг. Манай энэ чи их өнгөрөө. За тэгээ нэг өнгөрөх бол дийлдэхгүй шүү дээ. Яг хөө сэтгэлэн цагаан цайлга затсан гэдгийг үзүүлнэ шүү дээ. Одоо тэгээд их өнгөрөөд байвал аюу бол энэ нэвтрүүлэг дуусах та хоёр нэг алтайгаа өвөртлүүлнэ энэ. Авал гэж хэлнэ. Үгүй уучлаарай би ийм дэстаа дур. Асар гарахгүй. Энэ хүн чи надад их дургу байгаа шүү дээ. Яа, энэ бичлэг яваагүй ч дээ. Яваагүй. За энийг хасчаарай заяа. Энэ орохгүй ч дээ энэ хэсэг бол. Ярихгүй юм гэж бас байна. Тэр ч бас хэмжээ хийцгаараа байна. Мань бол ер нь бол энэ бусдынхаа донд бол жижиг чавхаг байхгүй юу? Тийм үү. Манай амар хүнд гарууд биш шүү дээ. Таны ч одоо хамгийн том нь гэж. Оо би нохоо шүү дээ. Нэрэ буруу хойш. Чиний ухаан хүрэхгүй заяа. Ухаан хүрэхгүй заяа. Бахархаад байгаа юм биш шүү дээ. Тийм ээ. Яг монголчууд бол авах гэхийг хоноор л ойлгоно биз. За сайхан сэтгэл сэргэнэ. Сайхан тамхич. Битээ өнгөрөөд ингээ өнгөрөхоор эн чи ингэдий. Өнгөрчихтэй болтой чи. За яах вэ? Энд ч юм уу штэ чи. Яах вэ? Энэ бас нэвтрүүлэгт орж байна. Бас сайхан улсуудаа юм ирсэн чинь нэг дотор уужраад энэ хүн надад их дург. Чи битэл та энэ ингээ Хүүе зүгээр үү. Сайхан. Хэн алчуур авдраа цацаа энэ алчуур өгөө энэ одоо ингээ өвчгнөөд чи чинь эрүүл мэнд чи муу гэж хэлээд байна штэ би. Нүрийг арчихгүй бол манайхаа зогсооч миний өвдөд. Батаа орцсон яа. Яг ер нь татаа гэж бодоод байсан. Яа тийм үү? Бидний урилгыг хүлээн авч хүрэлцсэн ирж илэн далан гөхөөрөлдсөн танд баярлалаа. Би бол хүн болгоныг ирч биш. Он цагийн ирч. Өөрөө чинь залуу халуун наснаас өдний хүртэл авилгал гэдэг энэ үзэгтийн том төлөөлөл байсныг мэдэх юм. Бид хин нэгнийг буруутгах гэсэнгөө. Бас хин нэгнийг магтах гэсэнгөө. Авчгийн ухаанаар мэрэгэн үзэгчт минь болгоогоорой. Би хотыг дээрээс нь харах дуртай. Энэ хотод болж байгаа бүх үйл явдлын сүлжээ миний гарт мэдрэгдэж байна.
Энэ хот бол миний хот. Сайн байцгаана уу? Эрхэм мөндөд үзэгчдээ. X-Comment нэвтрүүлгийн баярын тусгай дугаар ийхүү эхлэхэд бэлэн болсон байна. Тэргүй яг X-Comment нэвтрүүлгээр та бүхэндээ Facebook, Twitter, Yahoo Messenger ирсэн хамгийн шилдэг, хамгийн сонин садан гэсэн болгоныг төвөрчлөн өргөдөг лээ. Тэгэл байгаа. Тэгвэл одоо X-Comment-ийн урайг хэлчихэд өнөөдрийнхөө бичлэгийг эхлэх үү? За тэгээ. X-Comment-д нэгдэцгээе. За ингээд X-Comment нэвтрүүлгийнхаа хамгийн эхний бичлэгийг хүргэж бодож байна. Хамгийн эхний бичлэг юу гэхээр зөргөө зарим нэгэн байгууллагуудын харилцааны тал дээр хүмүүс нэлийн шүүмжилтэй ханддаг болчих. Энэ юу гэхээр энэ бичлэгийг манад нэг залуу явуулсан байгаа л да. Энэ залуугийн бие нүвдсэн байгаа. Бие нүвдэхдээ улсын эмнэлэг, хувийн эмнэлэг хоёуланг гарна орсон байгаа. Ингээ хамгийн эхлээд хувийн эмнэлгээр орохдоо нь хэрхэн яаж өгтөж авч, хэрхэн яаж үйлчлэгийг яг одоо энэ бичлэгээс хүлээн авч сонирцгаая. За таны нэр хэм бэ? Төр болтын бархуу. Ямар гоё нэртэй юм бэ? За та яг зөв газараа ирсэн байна. Хоёлаа 118 дугаар дугаарт очиж үйлчлүүлнэ. Ноён бархуу та ийшээ суугаарай. Намгсаа ноён гэсэн үү? Тэгэлгүй яхав. Юу ийшээ суудгийг яаж байгаа вэ? Та ийшээ суунгод би таныг тарианы өрөөлөг хөргөж өгөх ёстой. Заавч ийшээ суух ёстой юм уу? За. Тэгвэл сууй. Хүүе, бархуу хаа сайн байна уу? Сайн химбэ вич чам таньдаг бай. Яа одоо би ингээ хүн андуураад байдаг сандгүй бүр баларсан юм болж байна. Өө эн чин юу вэ штэ манай байрны ганагийн дүү юу? Шээ. Вэжгэр одоо ингээ хүн таньгаа байцаа. Өө чи нөө юу вэ штэ? Манай доотлын долоогийн бэд байсан. Биш та өөр хүнтэй андуураад энэ барах байхаа. Би нэмлэгийн сувлагч нагаамаа. Сайн байна уу та? Та нар тэгэл хэлчихгүй хүний толгой эргүүлээд байх юм. Та кофе уух уу, жуус уух уу? Би юм ууцсан зүгээр. Баярлалаа. Маш их баярлалаа. Хэрэгтэй бол надад хэлээрээ. За тэгэлээ. Намайг дуудаарай. За баярлалаа. Манай эмнэлгээр үйлчлүүлж байгаа танд баярлалаа. За баярлалаа. Таныг чинь ноён бархуу гэсэн баха. Тийм ээ. Танад орж ирснээс хойш бараг л ноён болчихлоо шүү дээ. Олноос сонцгой. Түмнээс төгөлдөр наран гэрэлт түмэн наст бархуу таны энэ өдрийн амрам болонг айлтгая. За. Одоо бүр богд хаан боллоо. Тэр ноён бархуу. Би танд манай эмнэлэгт өнөө өглөөхөн шинэ хийрсэн А витаминыг одоо хийх гэж байна. За. Тэр ноён бархуу. Шин зүү шприц задлах гэж байна. Та анхааралтай хараарай. За. Тийм ээ, шинэ юм байна. За тэгэхээр ноён бархуу. Би одоо тариа хийхийн өмнө таны гарыг ариутгаж спирттэй хөнгөөр арчих ёстой байгаа. За. Гэхдээ би таныг бохир заваан гэж бол хэлээгүй шүү дээ ноён бархуу. Зүгээрээ би ч устаас нь дорцсон цэвэрхэн. Надаа жоохон хүйт мэн энэ спирттэй хүн жоохон хүйтэн байж магадгүй. Гэхдээ би таныг дааруулъя гэж бодоогүй шүү дээ ноён бархуу. Ямар сүртэй юм бэ та? Ийм дараад ахад бол энэ жил өвлчихгүй байлгүй та. Чат хийчих байлгүй. Тайтас нэр мэдээ юм. Одоо арьс махны завсраар зүү орхиж байгаа учраас жоохон өвдөж магадгүй дээ ноён бархуу. За баяжаараа. Харин би ястаа нааднаас чи айдгийн шүү. Уучлаарай. Багын ил тийм тариа хэлж чаддгүй хөхтөөс. Согж самана. За баяжаар. Бархуу ни шараарай. Айготойгоо бүү. Ханаагаа Яах гэдэг нэ хөө. Ич зүгээр үстэй. Сайн дарж гараа та. Яач вэ чи? Тариагаа хийчлээ. Тариа хийц юм уу? Тариагаа хийцээ. Би сая ёстой анзаарсангүй шүү дээ. Ингээд даруулчих. Хич танаа энэ дээр ирж тариа хийлгээд байгаа юм шүү. Манай эмнэлэгч одоо тариа хийлгэхээс айдаг хүмүүс одоо бас тусгай үйлчлэгээ гаргацсан байхгүй юу? Саяны хүүхч намайг сатааруулаад байгаа юм байна шүү дээ. Яста энэ чинь амар юм бэ нөө. Ирээ танаа дээр тариулаад байвал амар юм шүү. За тэгээд би сэтгэлний тэгш бэлэг оюун нь хурц юу сансан 9 цагаан өслөн сэтгэлчлэн бүтэж явах болдог бай ноён бархуу. За баярлаа. Ерөө дотор шиг аа. За тоглосон шүү. Ноён бархуу. Та 1000 том наслах болдог бай. За одоо хоон зүрхийг боллоо. За баярлаа. За баярлаа ноён бархуу. Танд эрүүлэг хийх хүсье. За 100 наслаарай. За баярлалаа юм чи. За. Үй, мэдээ. Би цүрэ хаана ид. Үрдэж байгаа. За. Та ийшээ сууч. Би таны нойл руу хөргөд өгье. Би цүрэ хүртэл энэгээр үү? Тэгэлгүй яах вэ? Багхуугүй энэ чи манай эмнэлгийн үйлчлэгээ шүү дээ. Сайн байна Оо уу? яана. Цойлоо. Саний бархуу гэдэг үү? Тийм ээ. Та би залсан гэсэн үү тийм ээ? Тэгсэн. Хаа ч юм бэ? Би нойл хариуцсан үйлчлэгч байгаамаа.
За та бас намайг мэдчихэж байгаа мó. Үгүй яг нойл цэвэрхэн болсон. Та орж мэдсэн үү? Гайхалтай билэг юм аа. Баярлалаа. Үгүй. Хоёр яцаг оръё. Та орж яа. Би орох ёстой маа. Энэ би тань орж таны онжигч ярьчих ёстой маа. Юу гэсэн юм бэ? Үгүй энэ миний ажлын үүргээ би заавал аччих. Би өөрөө ганцаар орчихлоо. Үгүй би ганцаар орчихлоо. За хувийн имлэг бол ингэж л үйлчлээд байгаа. За тэгвэл төд бодлого манаас л улсын имлэг хийгдсэн байгаа. За. Тэгт нь яаж үйлчлэгийг харах уу? Таачлаа. Хөө юмчээ. Нөгөө миний шинжилгээний хариу яасан бол өнөөдөр гарна гэдэг чийсэн. Гайгүй та. Оо. Эмчээ нөгөө шинжилгээний хариу гарсан юм болоо. Юу асуугаад байгаа дэрдээс хариулах гав энэ дээр. За ли. Нашаашаа хогч арчаад ах чи гуц мөцөө өргөөд өгчөөч дээ. Миний өмнөөс өвдсөн юм шиг тэгээд ялхаагаад сууч тий. Өрөг наатаа. Цэвэрлээд. Али, хоёр наатаа бэлтжээ. Зүгээр хог шохоо тариад аваараа. Үу та бос яах гэдэг юм бэ хөөе. Мэд яагаад юм хөөе. Зүгээр. Та болтоо энэ ч одоо. Наад өвчтөө хүмүүсөө ингэж босгож төвөг удаад яах гэсэн юм бэ? Чи юугаа хүний ажил заагаад байгаа юм чи? Ажил заах гэж. Би өчтөр энд нэг юм асгацсан гэдээ би танд хэлсэн шүү дээ. Энийг арчаагүй шүү дээ. Энийг цэвэрлэлтэй та. Чиний наагуурхай чинь цэвэрлэхгүй ээ. Яагаад? Чи хил амтай залуу гэсэн. Хэл амтай гэж уучлаарай. Би зүгээр л энэ газар хөвж байгаа энэ хүмүүсийг нэг ортоо болгоод өгөөч л гэж хэлсэн шүү дээ. Чи надад юу яриад байгаа юм чи? Чи тэр төрцөлтөө хэлэхгүй юу чи? Эмнэлэг барьж өгөхгүй юм чи бид нар яах юм? Сайхан хэллээ норжоо. Биста өний шүү энэ. Бид нар төрцөлтөө дуурахгүй өөрөөдөө хэн дуурай. Хүүе. Норжоо. Шал угааж нэг зүгээр услаа ичж байгаа байхгүй юу? Завцагч зүгээр үү та? Зүгээр. Энэ бокс хонгийн гэртээ аваач идээд идэв юм уу чи? Ма. Юу вэ? Натга байр. Яах юм бэ? Натга шахаад судсаа бомболог. Хэм би юу? Хүү тэгээ би бомболох уу? Өөрөөсөө судсыг өөртөө бомбологын хүмүн. За байжгаа. Хөөе. Завцагч наа чи хэзээний тарив вэ? Надад он сар өдрийг харуулаарай. Та чамд л хор шахаад алчуу гэдтэй хүмүнэ. Энэ хар. За харсан дээр хоо басан. Хувийн имлэгт ингээ харуулдаг юм байлээ. Тэр нь бас зөв бах гэж би бодож байгаа юм. Хувийн имлэг гэх юм. Үгүй тэндээ очоо хөвтэйчтэй эсвэл. Уучлаарай да, уучлаарай. Би тэгж хэлээгүй шүү дээ. За байжгаа. Завцагч. За уучлаарай би өстө тарианаас амар хайдаг байхгүй да. Багын хэлт юм байсан. Та намайг нэг сатаар болох уу? Хөө би юу? За завцагч яа. За. Али. Яач ба. За зүгээр. Өөе. Ано. Зашхара. Хүү завцагч. Яасан бэ нөхөө? Завцагч. За. Эцэг надад ачлаа. За. Чимээгүй ажил сонсогдохгүй байна. Байна уу? Яа та нэрээс тоо. Аав ирсэн үү? За. Завцагч эдгийг шахалтай. За одоо очлоо. За эдний яваад чи. Завцагч та ч одоо энийг тарьчаад тэгээд юу яадаг баг. Уцаар ярихгүй давхард гэж уцаар яриад ёо. Аавал гэжтэй чамайг л даарчаа гэжтэй. Энэ дээр. За. Энийг одоо гэнэ удаан бариараа мэдөө. За. Маа их ч энийг яа. Завцагч нөгөө шээсний шинжилгээний хариу яасан байх гэсэн үү? Тэр ч нэрийг чинь мартсан байлаа шүү дээ. Юу яасан шүү? Энэ жагаа та нарын хоорондоо солигдсон байлаа шүү. Өө тийм. Маргааш ахаад өгнө шүү заяа. За. Нар гарна хөөхтүүд минь. Хитээ нэгэн цагт сайхан имлэгтэй болоод амар сайхандаа жаргана. За энэ бол үзэгчтэй. Энэ бол ихтэй зөвхөн үйлчлэгийнхээ тал дээр бид нар юм ярьж байгаа юм шүү. Тэрнээс бид бүхний эрүүл мэндийн энхийн мананд байдаг эмч, совилогч, үйлчлэгч, асарч нарынхаа чадварын хувь дээр бид нар юм яриаг юм шүү. Тэгэлгүй яах вэ? За. Дараагийн имслэгийг хүргье. Дараагийн имслэг юу гэхээр зөргөө. Дээр үд ийм гоё үг байсан шүү дээ. Мал дагвал ам досноо. гэдэг сайхан үг өгсөн. Одоо тэгвэл орчин үед энэ үг маань нам дагвал яадаг болсныг яг одоо бүгдээ энэ бичлэгээс хүлээн авч үзье. Хүй!
Ах зүгээр үү яасан бэ? Өө дээгүүр харж байгаа нэг нөхөд унцлаа. Та чи намайг татаараа энийг хайрцаг дээр зогсгоод жоохон хөдлөл ойчих гээд шүү. Харин тийм байна. Би таныг одоо татах юм байдгүй яах баха. За нэг арга бодолтой. Юу яа уцтгуу таны гэрлүү чи уцтгуу. Таны нөхөд рүү чи Өө юу уцтгуу. ингэхэд тэр нь аль намын хүн бай. Би ч одоо хамтдаа зүтгэж хаан шиг амьдрын намын хүн байна. Оо за тэгвэл боли доо боли. Та аль намаа хүн юм? Би ч одоо дэлхийн дээтэ сэтгэж дээвэр тустай амьдрий намын хүн байна шүү дээ. Оо тийм үү. Тэгвэл саяц нэг хүн явсан л да. Гэсэн чинь нөгөө хүр дэргүүлэх боломж намайхаа явж байлаа. Явгүй. За баярлалаа. Хойлоо ч гэсэн игээ салсан дээр. Эндээ хал палгүй. За. Заах тэгэд намынхаа хүмүүсийг эрдэл хүлээжтэй. Амжилт. Чи юу их тавлж байна? Айгүй. Хэмбэ ой. Авээг нөхөд унцсан байна юм ээ. Би нэрээ хэлж болохгүй байна. Намынхаа өдөрдох зөвлөлтөө зөвшөлдөж байж нэрээ хэлэхгүйгээ шийднэ юм ээ намайг. Чавас юу бутнаа дагантай бүр байрцсан байна да яадаг үлээ энэ одоо надаас өөр хүн алга одоо чамаагийн чи яайта хүмүүн. Чи энийг хүүхнийг үзүүрээс нь барайда хүмүүн. За ягаан би чи хоёр мөн тархахтай яа борхом. За тэгээд маань тататоогаараа яа горги чав. Ухаа миний хүч үстээрээ миний хүч. Аваата чи. Банана удчихэн үү чи? Аймаа би 10 цаг болж тэгээд нэг татаад гаргаж хантгүй удсангүй юу чамайг. үгүй чи дантаа өөр намын улсууд явах юм. Үгүй тэгээ өөр намын хүнээр гаргачих тийм хэцүү байна уу хүмүүн. Үгүй чи болохгүй штэ юм юу ярьж байгаа бэ? Аймаа. Яаж байгаа та? Имэн гаргаж чадахгүй хүмүүс. Үгүй яагаад вэ? Яагаад гэвэл имэн нам босаа миний хүү. Аймаа. Гарсаггүй шүү. Цаад идэж байгаа зү. Тэгэхээр шүү дээ. Дээрэд бид нар сайхан хэлдэг байсан тийм ээ. Мал дагвал ам тосноо гэдэг сайхан үг чинь одоо нам дагвал ам тосноо болчлоо. Наа чи бүр эсрэгээрээ намдаг бол бүр баларч тохиолдол байгаа юм шүү. Яг тийм байна зү. За зэрэг дараагийн бичлэг юу вэ? Дараагийн бичлэг юм байна. Амьдрал дэрийн янз бүрийн байна л да. Зөв нь буруутан болчдөг. Буруутан зөвтөн болчдөг. Тэгээ альнийхэн зөв бурууг нь мэдэхгүй бас үе байна. Шудраг бус гэсэн үг тийм ээ. Тэгээ саяхан нийслэлийн нэг шүүх хурал болсон байгаа. Энэ шүүх хурал дээр шийдвэр нь маш сонирхолтой гарсан нэг шүүх хурал байгаа. Энийг үзхөө. За тэгээ энэ бичлэгийг үзчихэд эргээд уцсгая. Тухайн үед яг юу болсон талаар би түүхэнд ярь та. За би өөрөө тамирчин хүн л дээ. Тэр өглөө би бэлтгэлээ хийгээд байрныхаа доогоор гүйжсэн чинь энэ нөхөр балкон дээрээс ой чи зогсчоо даа гэд ихгүй юу. Тэнгүүд нь хэн би юу гэд тэгсэн чинь яахигийн зургал миний өөдөө дээрээс одоо хөргөж хидж унагсан. Миний энэ хуруу хугарсан, гар хугарсан хүзүү бэртэлтэй байна. Би бол үнэхээр гомдолтой юм шүүгч. За таны гомдлыг авсан та 50 сууж. Одоо бид шүүх хэлцэх болно. Сэжигтэн Нанжтын он та босхгүй юу? Тухайд та яагаад энэ хүн лөө хөрөгчдөх болсноо бид бүхэн тайлбарлаа. Би ер нь томилтоор байна. Ийшээ хөдөө гадаа явдаг хүн. Тэгээ тэр нэг өдөр би томилтоор гэртээ ирсэн чинь хаалга цааштай. Тэгээрээс хаалга онгоолохгүй, догшоод онгоолохгүй байгаа. Тэгээ сонсоод байсан дотор нь хүмүүсийг бижиглээд гүйлдээд байгаа надад бол анзаарагдсан, сонсогдсон. Тэгээ би ерөөсөө сэжиглээд хаалга эвдэж шахуу гэртээ орсон. Орсон чинь манай ихнэр манай хүн одоо нүцгэн, чармаа нүцгэн гэртээ байж байгаа байхгүй. Тэгээд гэр бол ундуу сундуу ингээд юм хөглөрцөн. За тэгээд нэг хоёр виноны бокал тавьсан. Бас нэг тийм армантгийн шинж тавьсан байгаа байхгүй юу? Тэгээд би мэдсэн. За энд бас нэг хүн байна гэдгийг би ойлгосон. Тэгээд каунтер үзсэн байхгүй. Тэгэхээр би нэг юм ойлгохгүй юу? Энэ ерөөсө тагтаар буугаад зугтсан байна гэдэг. Тэгээд тагтан дээр очиод харсан чинь энэ нөхөр тагтаас доошоо буугаад зугтж байгаа маягт яг байж байгаа байхгүй юу? Тэгэхээр би хав байсан юм барьж яваад шидсэн. Тэгсэн тэр нь харин хөрөгч бол таарахгүй юу? Тэг эмэлийн болсон тий. За та сууж. Эрг одон ч юм та босхгүй юу? За тухайн үед яг юу болсон талаар би түүхэнд ярь та. Нүцгэн байсан ч гэх шиг. Хүнийг хүснэх ингэж хамаагүй гүтгэж болохгүй хаа. Яг үүндээ тухайн үед би өрөөсөө хөлөндөө дүрсийкөө угалцсан л байсан. Өрөөсөн хөлөндөө дүрсийкөө угалцсан гэвэл бас энийг нүцгэн гэж хэлж болохгүй л дээ. Нүцгэвтэр гэдэг онлын үднэс бол. За тэгээд цааш нь ярь та. Ер нь манай хүн банк хөдөө гадаа явдаг л да. Тэгээ эрэхтэн жоохон романтик байг бодцсон л миний буруу болчихжээ. Тэгээ дотор пижигнэт байсан ч гэх шиг. Яг үндэ бол бас орж ирэл бөө юм болчихлоо гэж би дотор юм зохицуулаад гүгээд байгаа байхгүй юу? Танаа нөхөр чи ингээд үе хөдөө томилтоор явдаг уу? Оо банк. Банк гэдэг ч одоо сард бол одоо нэг 4-5 удаа явдаг гэж ойлгож болох уу? Тэгж ойлгож болно. Тэр үед нь та бол гэртээ ганцаар байдаг уу? Би тийч ганцаар.
бас хэн нэгэнтэй гэртээ хамтдаа байхансан гэж боддог уу? Бодно. Маш их хүсдэг гэж ойлгож болох уу? Тэгж ойлгож байна. Ойлгомжтой. Таны утасны дугаарыг дөө. Юу? Ирээс За цааш нь үргэлжлүүлээ. За тэгэхээр энэ бүгдийг хөндлөнгөөс харсан бид бүхэнд нэг гэрч байгаа. За гэрч хүрлэх үү? Та босхгүй юу? Тухайн үед та хаана юу хийж байсан бэ? Тухайн үед би хөрөгчөнд байсан. Уучлаарай, юу гинэ та дахиад хэлэхгүй. Би юу л да хөрөгчний засварч л да. Тэгээ миний одоо ажил чинь засвар ажил чинь хөвчтийн шүн дөлөөр явагддаг. Энэ удаа ч гэсэн иргэн одон жимгийн дуудлагаар бол би шөнийн 2 цаг 30 минут нь эдний дуудлагаар ирчээд хөргөгч засварын ажиллаараа ирсэн. За тэгээ засварын ажил явагдаад ерөнхийдөө төгсгөлийн шатанд явж байхад бол тийм ээ хаалга хүчтэй балбаж эхэлсэн. За тэгээд би ажиглаж байтлаа ингээд хаалга нээгдээд тийм намхан нуруутай бакту биетэй хүн орж ирээд тэгээд энэ үед бол би бол хөрөгчин дотроо орж одоо хааж тэнд одоо засварын ажил хийх нь зүйтэй юм а гэсэн тийм бодол төрсөн л дөө. Уучлаарай, хөрөгчин дотор тантай хин хамт байсан? Хөрөгчин дотор бол надтай одоо нэг 2 ширхэг төмөс, 2 өндөг, помидор бид хэд л байсан да. Та ямар шоу байдалтай байсан? Ямар байдалтай яах вэ? Бид хэд одоо биенээ нэг хөөрхөн ажигласан байдалтай одоо өндгийг би хараад, өндөг намайг хараад одоо биднийг тэр помидор харах жишээний их хөвгөлтэй шүү дээ. Гадна талд ямар нэгэн дуу чимээ сонсогдсон уу? Тэр мөн навшиг олно. За олцсон байх юм бол алднаа гэсэн тийм амар хоолой сонсогдсон. Тэгээд эмэгтэй хүний яана болооч тэр гэсэн тийм чимээ бол сонсогдчихсэн. Яагаад гэвэл та хэд хөрөгчин дотор байсан тийм үү? Тий. Тэгээд яагаад бол би хөрөгчин дотор тий. Ойлгомжтой. Тэгээд та хэдийг өргөсөн үү? Тий. Тэгээд ер нь бол бид нарыг бол ингээд бид өргөгдөөд одоо жингүүдлийн байдалд орсон юм байна тий. Энэ жингүүдлийн байдалд урд өмнө орж ирсэн үү? Би урд нь орж байсан. Юу одоо бас нэг овцны шкафтай 2 удаа, төмбөшгтэй 2 удаа тэр утгыг саний штэ. Мөнгөний цэгтэй хүртэл орж ирсэн штэ. За тэгэл та газардсан байх нь тийм үү? Тий, тэгээд газардаад одоо манай хөрөгчний хаалга дэлгэгдээд бид хэд ингээд цувралдаад өнгөрөлдөд гараад ирэхэд бол энэ залуу зогсож ирсэн. За энэ залуу ямар хөө байдалтай байсан? Найсан, уур савсан, одоо бухимдсан, одоо тийм байдалтай их сэжигтэй байсан. За ойлгомжтой. Бүгд босцгоо. За, шүүхийн шийдвэр да. Шүүх бүрэлдэхүүн хэлэлцээд бусдын төрөмгөнд хамаагүй хурж, эвдэлж, хохирол учруулсан. За мөн гэр бүл өөмөлсөн. Зөв зүгээр ажиллаа хийж явсан хөрөх засварчны ажлыг хийлгэлгүй удаа дараа сэтгэл санааны гүн хямрал цочролд оруулсан учраас иргэн Батхуйгийн бэлэг дэмбрэлд жил 6 сарын тэнсэн харгалзах мөн 4 сая 300 мянган төгрөгийн мөнгөн торгуул оногдуулсугаа. Шүүх хурал хаалаа. За баярлалаа. X community бичлэгүүд маань үзэгч та бүхэнд бас таалагдж байгаа хаа гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр энэ бичлэгийг хойлоо үзье. Энэ юуны талаар вэ гэхээр ямар ч хүнд хэцүү ойлголтыг ямар ч муу сурдаг сурагчдад янзын ойлгуулж чаддаг нэг гайхалтай багш байна. За. Тэгэхээр хоёлаа энэ багшийн заах арга барилыг энэ бичлэгээс үзсгээ төхөө. За тэгээ. За миний хүүгийн нэр юм бэлээ? Намайг Бархуу гэдэг. Бархуу. Тэгэхээр хүн бас оноос нэр байдаг тийм үү? Тий. Миний хүүгийн оноос нэр юм бэлээ? Юу лээ? Ста мэдхгүй. Над байхгүй хаа. Ер нь байхгүй. Бархуу гэдэг чинь оноос нэр байхгүй. Шам оноож өгсөн нэр Бархуу. Тийм миний хүү. Тийм байхгүй юу миний хүү? Ойлголоо багш. Тий. Жишээлбэл Монгол улсын одоогийн ерөнхийлөгч юм байж. За би нэг гадуур гараад ороод байдаггүй болохоор хүн амтанд уулздаг болохоор сайн мэдэхгүй байна. Аргагүй. Ийм хүнд асуулт хүүхд мэдэхгүй байх нь аргагүй шүү дээ. Зааж өгөх нь миний үүрэг. Яагаад гэвэл би оны шилдэг багш шүү дээ тийм ээ. Тий. Монголчууд эртээр үеэс том дэлтэй хүүхдийг юу гэж хэлдэг вэ миний хүү? Том дэлтэй хүүхд. Өөр өгшөө бочин өөр. Нилээ 2-3 ширхэг том дэлтэй хүүхд. Буруу арга хэрэгжилж юм багш тийм ээ. Өөр аргаар нэг үзье. Ийм сар шиг хэлбэртэй ямар үсэг байдаг вүлээ? Ис үсэг. Дунд зураас ороод ирэхээр үсэг үү? Үсгэр хэлсэн ямар үг вэ? Үсгээр хэлсэн нэртэй том дэлтэй хүүхд үү? Биш минь хөө. Биш тэгтээ төгчин, маш төгчин. Үсгэрс ямар? Ээжийн том дэлтэй хүүхд. Ээжийн том дэлтэй хүүхэд гэж ээжийн том дэлтэй хүүхэд гэж ерөнхийдөө Монгол байхгүй шүү дээ миний гоо тийм ээ. Тэгтээ төгчин. Маш төгчин. Элбэг. Тий элбэг дэлтэй хүүхэд. Ямар дэлээ? Элбэг дэл. Тэрийг эхний үгийг ав. Элбэг. Миний гоо шилтэй хоол иддэг штэ. Шилтэй хоол идэхдээ нэг гартаа ингээд халбаг ордог. Нөгөө гартаа юу ярьж иддэг үү миний гоо? Талах.
Элбэг талхах чи Монгол улсын эргэлж байдгүй юм нэг өө. Байхгүй. Оо байхгүй тийм үү? Байхгүй тийм. Оо талхны нөгөөт ийм бамгар цагаан ийм Манту. оо Тийштэй элбэг манту. элбэг мантуу гэж ерөнхийдөө байхгүй шүү дээ миний хөө. Тийм бай. Тийм үү? Байхгүй тийм ээ миний хөө. Байхгүй тийм. Тэгтээ маш их төгсөж чинь мантуу юугаар сэлдэг дээ миний хөө. Мантуго. Оо тийм. Мантуг дамболи. Болчин элбэг дамболи гэж ерөнхийдөө байхгүй миний хөө. Тийм. Юу хийхлээр ийм мантуу гэдэг чинь мантуу нэг нөгөө чиний ярих юм шиг шахчих ийм том болчихдог. Нөгөө идэд аваад юу юм шахдаг дээ. Дорож. Юу? Элбэг дорож. Во элбэг дорож. Маш зүгтэй. Тэрийг нь хоёрын байрын салчтай миний хөө. Дорж. Во Монгол улсын ерөнхийлөгч. Элбэг дорж. Во элбэг дорж. Тийштэй нэрээ нэг ийм мэдгүй санаач. Во зүгээр мэдгүй ч болно. Мэдгүй юм одоо мэдэж байгаа хгүй. Тийм ээ. Би оны шилдэг багш шүү дээ. За миний хөө. Нэр юм бэлээ? Оо, надаас айх хэрэг байхгүй шүү дээ, тийм ээ. Би ганц төмөр багш биш учраас би хүүхдэд хичээл заадаг болохоос ш зоддог багш биш шүү дээ, тийм ээ. За, уул усанд бас оноос нь нэр байдаг, тийм үү? Оноо? Тий. Одоо жишээлбэл 3-4 дугаар хороолоос гандан руу явах замд, тийм үү? Замын урд талд гандангаас хойш та нэг юм уул шиг юм юу гэдэг үү миний хөө? Уулсан шороо? Өөр хөлбөр байна миний хөө? Амар их шороо. Миний хөө айгаад бүр төөрчлөө. Өөр аргаар үзээдэг үү? Ганц төмөрөөш өчтөр сургууль дээр яатсан явж ялаа? Аргуутсан байсан. Аргуутсан. Өшөө яатсан явж илаа та нар ярьжсэн. Бөөлчсөн байсан. Бөөлчсөн юм та нар хүүшээ энэ ганц төмөрөөш яатсан явж штэ гэж яриад байлаа. Тасарсан явж штэ гэсэн. Во, тэрийг эхний 3 үсгийн ав. Тас. Во, ганц төмөр тас тийм үү? Ганц төмөрөөш гад хичээл дээр юм заагаад яж амнаас нэг эвгүй өнөр өнөртэй та нар аманда юу цацчаас амруу юу цацчаас дандаа ярьдаг үлээ та нар. Гаага. Во, нэг үлээ. Тасга. Во, ганц төмөрөөш гад хамрнаа нустаа ингээд гад сонь хичээлээ заадаг тийм та нар энэ багш одоо нусаа яачаасаа гэдэг үлээ миний хөө та нар. Залхичаасаа. Миний хөө тэгж болохгүй шүү. Дотрочлоо биш. Гадарчлуулахын юу гэдэг үлээ миний хөө. Нийчээсээ. Эхний 3 үсгийн аваад нийл үлээ. Тасганы. Во, тасганы. Ганц төмөрөш өчтөр согтуу дорж манаа чи барьж байгаа чи ямар гарвэ гэдэг да. Ах гарвэ. Оо тэрнээс өмнө яг цохих юм юу гэлээ? Аваа гарвэ. Тэнийг эхний үгийн ав. Аваа. Нэг юу лээ? Тасганы аваа. Во, тасганы аваа шүү дээ тийм ээ. Сайн байна миний хөгчд ухаантай байна. Онц. Миний хөгч чин зэрэг гэдэг баха? Тийм багшаа. Тэгэхээр чин зэрэг уран зохиол бас оноос нар байдаг тийм үү? Дэлхийн хамгийн шилдэг мөрдөн байцааг шимбэлээ. Мэдгүй шүү. Оо мэдгүй гэж байна. Багш нь мэдвэл тийм ээ. Би оны шилдэг багш юм чинь. Тийм. Ганц төмөрөш чам ямар нүртэй хог гэдэг үү дандаа? Ширсэн нүрт ав. Оо тэрийг ихний 4 синав. Ширэл. Оо ширэл. Та баасан гариг болгоо танаа их чин зэрэг гарыг да өнөөдөр баасан гаригтай. Арай яа май гэдэг үү тийм ээ. Дисгод чидгээд мессежээр ямар хариу өгдөг үү миний хөө? Yes. Нэг ширлэс гэдэг нэр байхгүй шүү дээ тийм ээ. Yes-ийн нөгөө тал нь юу лээ? Ог нийлүүлээд Sherlock. Во Sherlock. Ганц төмөр багш хичээл заагаад гал гараа өргөдөө сугаас нэг эвгүй өнөр өнөрдөг ямар өнөр өндөө хөглүүд дээ? Холмос. Оо усгийн оогоор соличихдоо. Холмос. Тийм ээ нийлүүлээд Sherlock Holmes. Оо Sherlock Holmes. Тийм ээ. Би оны шилдэг багш шүү дээ. Баярлаа. Ийм л багш байгаад байгаа юм да. Янзын зааж байгаа за. Тэгэхээр саний хэсгийг үзлээ. Надад нэг зүйл бологлоо. Хөөрхийн багшийн ажил нь улсынх, өргөмжлөн байгуулгын, гавьяа шагналын шав нарийнх нь, авсан цал нь өр хүүхдүүдийнх нь, алдаан зөвхөн өөрийнх нь байх юм да гэж. За ингээд та бүхэнд хүргэж байгаа X comment төлөвлөгийн удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Эрхэм үзэгч та бүхэн хин нэгний ад жаргалын зурж өгөх харандаан биш юм а гэхэд өөдгөр хөнгийн үргийг баллуур нь болж яваарай. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа үзэгчтэй. Сабасано эрхэм хүндэт үзэгчтэй. Сабасано эрхэм хүндэт үзэгчтэй. Бодосрол сул телевиз X продакшн хамтын бүтээл 80 сая он төгрөгийн шинжлэх мэйсрүүлсэн тусгай дугаар үзэгчтэй өгөхөд бэлэн боллоо. Эдгээр үзэгчтэй
үзэгчтэй. 80 сая он нэвтрүүлгийн шинэ жилийн баяр сургалтын тусгай дугаарын ивент тэтгэгчээр Барисил кофе оролцож байна. Баяр хүргэе. Одоо бүгд хамтдаа нэвтрүүлэгт оролцогчдоо өгтөж явцгаая. Нэвтрүүлгийн оролцогчоор зэвсэг хүчний дугаарынгийн байдагч Адиа Томлог нар оролцож байна. Баяр хүргэе. Сайн байцгаана уу? Баярлалаа. Амраа гэрээ. Юуны өмнө бидний урилгыг авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. Бас танд ч бас баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Зөвхөн итгэж шүүрнө үү? Үг гэж болсон болов уу? Болно. Зүгээрээ гэж хэлэх гэсэн. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийг асуултын асуухын өмнө сэдв сонгодог ёстой байгаа. Та хоёрыг дэлгэцийн зүгийн хаалт хандуулахыг хүсэж байна. Гэмт хэрэг уул уурхай гэсэн сэдв байна. Нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? За элтэг. Гэмт хэргийг сонгоё. Байлдагч Адиа. Яагаад вүлээ? Нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Хойлонгоос нь уул уурхай хол. Байлдагч Адиа. Би нэрч тийм баг шүү тийм ээ. Баахан тоо баримт гараад ирүүч балрын шүү. За ингээд бид хоёр гэмт хэрэг гэдэг сэдвийг сонголоо. За тэгэхээр эрхэм мэнд үзэгчтэй хоёр оролцогч маань гэмт хэрэг гэсэн сэдв сонголоо. Нэгдүгээр дэлгэц нүүр нүдгүй гадаар шуурч байгаа өрөө. Хоёрдугаар дэлгэц буу барьсан алуурчинтай өрөө. Гуравдугаар дэлгэц 3 жил юу ч идээгүй арслантай өрөө. Дөрөвдүгээр дэлгэц хөдөлгөл юм бол бөмбөг дэлбэрэх секси цасан охидтой өрөө. Одоо бүгдээрээ асуултаа хамтдаа харцгаая. Цаазлуулахаар болсон нэгэн гэмт хэрэгтэнд 4 өрөө бэлтгэжээ. Аль өрөөнд орвол гэмт хэрэгтэнд илүү ашигтай байх вэ? Цаг явлаа. нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Засан огтойрог сонгоё гэж бодож байна. Байлдагч Адиа. Чи яагаад тэгж бодож байна? Цаг явж байгаа. Нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Яг сайн мэдэхгүй байна. Гэтэ тэр нь засан огтой өрөн дээр баха. Байлдагч Адиа. Чамд өөр ямар нэгэн хөлбөр байна уу? Цаг яваад байгаа. Мөнгө байршуулаарай. Генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Засаахнаас өөр боломж байхгүй. Байлдагч Адиа. Би байлдагч Адиа судалж байна. Тэр өрөөнд чинь дэлбэр бөмбөг байгаа юм биш үү? Нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Би бөмбөгийг зогсуулнаа. Хоёулаа засаах. За ямар нэгэн үйлдэлгүй цаг дуусгаад байна. За байлдагч Адиа. Чи ямар нэг юм хийгээд хөдлөөстэй чи энэ мөнгө зөнгө тараагаад ингэж цаг дуусгах гээд байна шүү дээ. Цаг яваад байгаа. Нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Мөнгөд байрлуулах зөвшөөрнө үү? Өстөд авах юм а чи байлдагч Адиа чи хөдлөөстэй чи хөдлөөч. Мэдлээ нөхөр байлдагч. За байлдагч аа. За чи ямар нэг цаг яваад байгаа. Байршуулгын чухал. Хуваагаад. Байлдагч Адиа. Мэдлээ нөхөр байлдагч. Тавихгүй мó. Энэ заа. Ийш байлгаа нөхөр байлдагч. Ийш байх засаах найдвартай байлдагч. Нөхөр генерал элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Наад хариулт чинь зөв юм уу? Мэдсэн байлдагч зөв. За За ингээд цаг яваад байгаа. Туслаа. За гэл цаг дуусгах шүү. зөв бичтэй. Зөв байлдагч. Өөр энэ Гүгүүнээс нөрөө байлдагч. За нөхөр генерал би танд итгэж байна шүү. Генерал би танд итгэж байна шүү. нөхөр байлдагч. Биш юу? Цаг дуустаа. За. Хоёр оролцогч маань дөрөвдөх хариулт буюу хөдөлгөл юм бол бөмбөг дэлбэрэх секси цасан охидтой өрөө гэсэн хариултыг сонгож 80 сая төгрөгийг байршуулсан байна. Одоо бүгдээрээ хамтдаа асуултын зөв хариултыг харцгаая. Генерал энэ буу барьсан алуурчинтай өрөө өдрөгдөж та нарт ойрхон байгаагүй юу? Гэхдээ би бол одоо бодсон юм аа энэ залуу хүний тарих илүү бол ажиллах болов гэж би бодоод энэ хүндээ гол найдлагаа тавьчлаа шүү дээ. Тэгээд одоо эргэлзээл зогсож байна. Ер нь бол яг нэг нөгөө хэлэхэд бол сайн мэд. Нөхөр генерал, элтгэхийг зөвшөөрнө үү? Элтэг. Найдлага хүлээлтсэнд баярлалаа. За одоо ингээд харандаа найдлага. Асуултын хариулт. Буруу байлаа. Зөв хариулт 3 жил юу ч идээгүй арслантай өрөө зөв хариулт байсан юм байна. Байлдагч Адиа. Зүч эк. Атхад. Хойш. Эргэн мэнд үзэгчтэй 80 сая он нэвтрүүлгийн 1-р өндөрлж байна. Хэсэг хугацааны дараагаар эргээд уулзцгаая. Эрхэм өндөд үзэгчтэй 80 сая он нэвтрүүлгийн шинэ жилийн баяр зориулсан тусгай дугаар үргэлжилж байна. Ингээд дараагийн оролцогчтой хамтдаа өгч явцгаая. Нэвтрүүлгийн энэ удаагийн оролцогчоор Шанцал Дарима хоёр эмээгийн
урьж оролцуулж байгаа маа. Хамтдаа халуулагчдаар өгч явцгаая. Сайн байна уу та? сайн. Хүүхэн, чи сайн уу хүүхэн? Сайхан үлдэж байна уу та? Сайхан үлж гэнэ миний хүү. Сайхан. Хүүе дарима. Энэ хөтлөгч хүүгийн аман ангалзаад юу гэдэг вэ? Үгүй энэ хүү чи битэрийг сайн байна уу гэдэг нэ. Энэ хүү чи битэрийг сайн байна уу гэдэг байна. Юу гэдэг байгаа юм бэ чи? Юу сонсогдохгүй байна? Энэ чанцалч чи одоо хайшаа юм бэ? Жихнийхээ сонсголын аппаратаа гэртээ орхисон юм уу энэ? Хайшаа чи чинь. Эмээгийн чихэн ус хатуу юм байна. Сонсохгүй, юу сонсохгүй тагштай энэ одоо. Энэ хариуцлагагүй юм бай чи одоо энэ 80 сая ийм том ажиллагаан дээр аппаратаа орхичтон байдаг. Минийхийг чигэндээ хийгээ сонсоод байгаа юм. Энэ хүү чи битэрийг сайн байна уу гэдэг наа. Сайн байна уу гэдэг. За сайн байна уу миний хүү? Хоёр эмээгийнх нь битингээ данг сайн байгаа. За. Тэгээд сая имэн яах вэ? Нөгөө нэг мөнгөнөрийн ботх дээр жигнийхээ аппаратыг марчиж. Ингээ найздаа загнуудаа сууж байна одоо. Чи одоо юу гэдэг наа? Вэ чи битэрийн битингээ сайн байгаа гэж би энэ хөтлөгч хүү цай хэллээ. Алума. Би чи битэрийн битингээ сайн байгаа гэж би сая энэ хүү хэллээ гэдээ өгчин. За сайн миний хөө сайн. За тэгэхээр хоёр юм ээ. Нэвтрүүлэг эхлэхийн өмнө асуултын сэдвийг сонгох хэрэгтэй юм аа. Тэгээ бүгдээр хамтдаа сэдвээ сонгоцгоё. За тэгье. Энэ хүү юу гэдэг вэ наа? За чи дууга ийшээ хар. Бити олон юм яриад чи. Өөрөө аппарат авчирахгүй байж энэ одоо ерөөсөө. Одоо бүгдээр хамтдаа сэдвээ сонгоцгоё. Нийслэл хот шинжлэх ухаан гэсэн хоёр сэдв байна. Аль сэдвийг сонгох вэ? За алийг сонгох вэ хөө энэ чанцлаа? Энэ алийг сонгох вэ чанцлаа? Энэ одоо нийслэлийн сонгоцсон дээр бахаад энэ шинжлэх ухаан гэж юм ороод ирв чи бит хоёр одоо шинжлэх ухаан дээр юугаа мэдгэвдэ энэ чинь аа? Чи юугээ дөөдөөс амаа хангацуулаад чаг шиг ярилдаа надад сонсогдохгүй байж тээ. Энэ аппаратыг миний аппаратыг юугээд байгаа юм бэ? Энэ мэддгээр нийслэлээ сонгочвол яадаг юм бэ? Энэ шинжлэх ухаан гэж гарч ирээд байна шүү дээ. Тэгэлгүй яад юм бэ? Нийслэлээ сонгоё. Нийслэлээ мэдгүй хүн гэж юу байдیں۔ Тийм биз дээ. За хоёр эмээ маань ямар ч байсан нийслэл хот шинжлэх ухаан гэсэн хоёр сэдвээс нийслэл хот гэдгийг сонгож авлаа. Нэгдүгээр дэлгэц Баян зүрхийн товчоо 22-ын товчоо. Хоёрдугаар дэлгэц Багшийн дэд арт кино театрын автобусны буудал. Гуравдугаар дэлгэц Зочид буудал. Дөрөвдүгээр дэлгэц Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улс гэсэн хариултууд байна. За дайр юм амин. Ямар ч байсан чи битэрийн мэддэг юмнууд гараад ирсэн шүү. Гээ чи битэрийн мэддэг юмнууд дэлгэцэн дээр гараад ирлээ гэж байна. Юу гээл хүн загнаад байгаа юм уу? Яагаад байгаа юм бэ? Нүур ам нь одоо. Юу гэнэ? Чи битэрийн мэддэг юмнууд дэлгэцэн дээр гараад ирлээ гэж байна. Тийм бай. Тэглээ хүүгээ. Дугавай. За хоёр эмээ одоо асуултаа бүгдээрээ сонсцгоё. За дэлгэцийн зүг анхаарлаа хандуулна та. Ийшээ хар. Олон юм ярилгүй ийшээр аппарат авчрахгүй байж чи одоо. Миний үгэнд орооч. Асуулт Улаанбаатарын хоёр талд юу байдаг вэ? Цаг явлаа. Энэ хүү юу гэдэг вэ нөхөө? Энэ Баян зүрхийн товчоо 22-ын товчоо чи ерөөсөө Улаанбаатарын хотын хоёр тал байдаг шүү дээ чи одоо ерөөсөө. Энэ Улаанбаатарын хоёр тал Баян зүрхийн товчоо. Юу гэж байгаа юм бэ? Энэ Баян зүрхийн товчоо 22-ын товчоо нэгдүгээр асуултанд зөв хариулт. Гүү. Энэ хоёрдугаар асуултанд зөв юм шиг байна. Би энэ юу яа? Бүх мөнгө хоёрдугаар асуултан дээр тавьчих. Цаг яваад байна штэ. Чи юугаас авчаал ингэж байгаа юм бэ чи? Цаг явж байгаа юм ээ. Автобусны буудлын зөв бахаа гэж. Алив чи. Юу гэдэг юм бэ? Автобусны буудлын зөв гэж би бодчих. Бүх мөнгө хоёрдаа энэ дээр тавь. За мөнгө байшуулаарай хоёр юм ээ. Энэ юу гэж энэ байх юм бэ? Энэ чинь хоёр талтай нэгдүгээр хариулт зөв гэж би чамд хэлээд байна штэ чи одоо. Юу гэдэг байгаа юм бэ чи? Яасан? Чи аппарат авчихгүй яасан бэ? За хоёр юм хугацаа багуулсан байгаа мөнгө байрлуулаарай. Багцсан биш. Юу яриад байгаа юм бэ чи? Би хоёрдугаар асуултыг зөв гэж байна. Чи юу гэдэг юм бэ? Би юу сонсохгүй чи одоо. Буудлын сонгоё хоёлаа бүх мөнгө буудлын дээр тавь минут. За хугацаа маш багуулсан байгаа анхаараарай. Тавих юм бэ чи одоо. Энэ тавчаа мовчон зүгээр байдаг юм биш үү? Чи ер нь аппарат авчихгүй яасан бэ чи? Ер нь би чамд аппарат өгөх ёстой ч юм уу? За мөнгө байшуулаарай хоёр юм. Өөдөө самаа хангацуулаад чаг шиг ярьдаа би юу сонсохгүй байна вэ? Энэс илүү чаг яаж ярих чи одоо? Яасан чавганц юм бэ чи? Аппарат авчихгүй яасан? Цаг дуустаа. Харамсалтай байна. Энэ юу гэдэг юм бэ?
Мөнгө байршуул чаддгүй цаг дуусчлаа гэж байна. Оо, хотлоо энэ цаг нь дууссан уу? Энэ чамтай ойлголцох гэж ядсаар байдлын хамаг цаг нь явчлаа штэ чи одоо ерөөсөө. Юу гээд байгаа юм бэ чи? Amo дүлийг одол чи. Апрада чихгүй яасан юм дүлий минь чи. Оо дүлийн бүлийн чиг шиг чи өөрөө харин мэдлэггүй таныг мэдв. Чи ч одоо хайш юм бэ? Миний яриг сонсоод байгаа юм уу? За бас сонсхийг нь сонсноо би хөөе. Хүйри чи энэ яста муухай чавганцсан шүү чи. Хэрэггүй юм бол сонсоод хэрэгтэй юмн дээр сонсохгүй илгээ хийжсэн чи. Яв нүд. За. Яв. Юу гээд байгаа бэ чи? Энэ яста бүр нэг энэ яв нүдний булаа минь яв. За яв. Өөний нэг 80 сая авсан бодож чи бид ичнэ гэрэлтэй тэтгэврийн хоёрт насаараа хийдэг байхгүй хоол шилдэг чи. Юу гээд аман габстат байдсан бэ? Чамтай шиг ярьдаа. Бидний олон нэрээд чи сонсож байгаа. За 2 эмээ маань нэвтрүүлэгт өргөдөө хөрөлцөж ирээд харамсалтай 1 минутын хугацаанд мөнгөөч түлхэж амжсангүй одоо ингээд нэвтрүүлгээс хасагдж байна. 80 сая онол нэвтрүүлгийн дараагийн зочдоор эргэж уулзцгаая. Эрхэм мөндөд үзэгчдээ 80 сая онол нэвтрүүлгийн шинэ жилийн баяр зориулсан тусгай дугаар үргэлжилж байна. Ингээд дараагийн оролцогчтой хамтдаа өгдөж явцгаая. Гэрвэл судлаач Наран Туяа. Сэмэнэ тань дараа мэндүргий. Улс төрийн томч Ган Тулаг. Талтгахаараа мэндүргий. Сэмэнэ. Бой компани захирал Базар садын Шаргал сайхан хамтдаа өгдөж явцгаая. Сэмэнэ жагаха. Хоёр оролцогч нэвтрүүлгийг үргэлжлүүлнэ. Харин нэг оролцогч маань сэлгээний судалд суух ёстой байгаа. Та гурав хэн сэлгээний судалд суух гэж байна? За, хоёр эр хүнээ хүндлээд би сууя. За баярлалаа таныг сэлгээний судалдаа суухыг хүрч байна. Хоёр оролцогч амжилтсан. За баярлалаа. Телевиз үзэгчдтэй хамтдаж бас шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Багад төлөөлөд хамгийн түрүүнд гарч ирсэнтэй баяртай шүү дээ. Сэдвээ сонгоцгоё. Хүн ба нийгэм, техник, технологи гэсэн хоёр сэдв байна. За тэгээд одоо би бас энэ гантлуггүйтэй хамт зогсож байгаагийн үүднээс энэ хүнийг бас хүндлээд сэдвийн сонгуулийг гэж бодож байна. Надад бол ямар ч хамаагүй шүү дээ. Би бол алиж мэдх юм чи. За би бол одоо бодож байна. Одоо би хүн нийгмийг сонговол одоо бидэнд бол арай ойрхон болов уу гэж бодож байна. Учир юундаа гэвэл учир нь хамаагүй зүгээр хүн нийгмийг сонгочих мэд. Тэгээд цааш нь гэлцүүл хийдэл. За хоёр оролцогч маань хүн ба нийгэм гэсэн сэдв сонгож авлаа. Одоо бүгд хамтдаа дэлгэцийн зүг анхаарлаа хандуулцгаая. Шатгуун түгээгч хүн, боксчин, Дональд Трамп, өвлийн өвгөн гэсэн хариултууд байгаа. За ингээд бүгд хамтдаа асуултаа харцгаая. Ямар хүн авах дургүй, өгөх дуртай байдаг вэ? Цаг явлаа. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч энэхүү Дональд Трампыг гэж би бодож байна. Учир юундаа гэвэл Америкийн нэгдсэн улсын бүх цаг үеийн ерөнхийлөгч дундаас энэхүү Дональд Трамп анх удаан ерөнхийлөгчийн цалингаас татгалзаж чадсан. Тэгээ яг юу гэж хэлэх гээд байгаа ерөнхийлөгчийг сонгох гээд байгаа юм яах вэ? Орын ганц ерөнхийлөгч юм аа. Цаг явж байгаа та хоёр мөнгө барьшуулсан. Би бол одоо энэ хүнийг гэж бодоод мөн үүнтэйгүр бас нэгэн зүйлийг одоо ингэж онцлон тэмдэглэхэд бол за тэгээ хурдан хэлэлдээ яах гээд байгаа юм. Түүний үзэгсэнд гэргий бол одоо итгүүдийн нүүрэнд бол нүцгэн зургааг авахулсан Америкийн нэгдсэн улсын анхны тэргүүн гатгтай болоод байгаа маа. За цаг явж байгаа та хоёр мөнгө барьшуулах хэрэгтэй. Адулга. Энд ирдээсөө шүү дээ. Тэр шалтан нүцгэн хөөхөн сэтгүүлийн нүүрэн дээр гарна уу магнуу бид нар падгүй шүү дээ. Энд зүгээр хараа асуултаа ойлгож гин үү? Хэн өгөх дуртай юм бэ гэж асуугаад байгаа чинь шалдан үг юм. Би бол өвлийн үгнийг сонгосон. За цаг дуус мэдээд өгч байна. Мөнгө барьшуулна та хоёр. Би бол олон долоо өгөхгүй зүгээр өвлийн үгнийг л сонгож байна. Энэ ойлгомжтой шүү дээ. Цаг дуустаа. Ер нь та хоёрын хувьд анх удаа нэвтрүүлэгт хамт орж байна уу? Анх удаа.
Тий. Би бол одоо улс төрийн тоомч хүн юм. Базар садын жаргал сайхан бол одоо улс төрч мөн Монголын их томоохон бизнесмен хүн юм аа. Тэгээд ийм учраас би тэр бол одоо хамт нэг нэвтрүүлэгт ороод байх боломж бололцоо бол тун хомос байдаг юм. Ер нь бол зүгээр хамт ордггүй л гэсэн санаа шүү дээ. Гэлцүүл идэх үү. За одоо ингээд зөв хариултыг бүгдээр хамтдаа үлээж авцгаая. Ордон мэдээ унгах юм байвал унгаагаад тэгээд гэлцүүлээ л дээ. Эд чинь нэг цаг үедээ л ингээл энэ чинь яг сонгуулийн хариу сонсож байгаа юм шиг бас донслуулаад байна. Хоёр оролцогч дөрөвт хариулт буюу өвлийн өвгөн гэсэн хариултыг сонголоо. Зөв байлаа. Амжилттай асуултанд хариулж 80 сая төгрөгийг өөрсдөө авч үлдэж чадлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Эрхэм мөндөд үзэгчдээ нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлгийн дараачийн үеийг гэр бүл судлаач Наран Туяа, Боин компани захирал Базар садын жаргал сайханаар үргэлжлүүлнэ. Ингээд Наран Туяагч танд амжилтсан. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгт урьж оролцсон явдал ингээд жаргал сайхан бит хоёр гэр бүл гэдэг сэдвийг авъя. Наран Туяа, сэдвүүн гарч ирээгүй байна. Хоёр одоо бүгдээрээ дэлгэцийн зүг анхаарал хандуулъя. Сэдвээ сонгоцгоё. Гэр бүл газар зүй гэсэн сэдв байна. За тийм ээ, энэ гэр бүл гэдэг бол үнэхээр одоо Монгол улсын төдийгүй дэлхийн нийтийн амин чухал асуудлын нэг. Улс орон хөгжинэ гэдэг бол гэр бүл хөгжихийг л хэлдэг. Тий. Тэгээ гэр бүл судлалын авсан дээр баха. Тэгэхгүй л амны уншлаг болсон энэ сэдвийг авахгүй л дараа нь би толгойг болох чи бэлдээ. Нэргэж шүү. За ингээд хоёр оролцогч маань гэр бүл гэсэн сэдв сонгож авлаа. Одоо ингээд та бүхнийг дэлгэцийн зүг анхаарал хандуулахыг урьж байна. Нэгдүгээр дэлгэц Магчин мангас. Хоёрдугаар дэлгэц Тэнэг мангас. Гуравдугаар дэлгэц Өнчин мангас. Дөрөвдүгээр дэлгэц Өлөн мангас гэсэн дөрвөн хариулт байна. Одоо бүгдээрээ асуултыг хамтдаа харцгаая. Их хүү мангас байв. Хүү мангас их мангасыгаан идчихжээ. Тэр ямар мангас болох вэ? Өөрөөр хэлэх юм бол хүү мангас ямар мангас болох вэ гэсэн үг. Цаг явлаа. Одоо ямар муухай мангас хүү вэ? Ер нь бол мэдээж хөөх яа мангас нь гадуур дотор ус энэ амьдтайгаа тижээх гээл одоо хоол ундэгэл явж байгаа ах л да. Энд чи яг хуу ер нь мангасаар жишээ аваад байгаа болохоос биш манай нийгмийн л асуудал байна. Тий. Одоо энэ хүүхдүүд ч одоо бэлэнчлэх вирус гэдэг юм бол маш их газар авч байгаа шүү дээ. Ерөөсөө дандаа энэ тэр мангас дээр нь тавьчих уу? Энэ яг мангас. Наран Туяа хөөе. Чи одоо зураг тариад дээгүүр тэгэл эр хүнээ хүндлий хайрлыг гэсэн мөртлөө миний саналыг өдөөс сонсохгүй юм байна. Би бас юм хэлмээр шүү дээ. Тэг ястэ ирээсээ сонсъё. Ирээсгийн нэртэйгээр нь эр уртис гिचээч. Би бол Өнчин мангасыг сонгож байна. За ястэ. Тэgi. Цаг явж байгаа. Та цагаа зогсооч. Зүгээр цагаа зогсоо. Зогсоогоо цагаа. Зүгээр цуугаа зогсоо. За мөнгө баярлалаа. Мөнгө баярлалаа. Нараа баярлалаа. За ер нь бол эр эсийнхаа үгийг сонсох зүйтэй байх гэж би бодож байна. Эр эсийг бол хүндлэх ёстой, эр эсийг бол хайрлах ёстой. Ер нь эмэгтэйчүүд бид бүгдээрээ эрчүүдийг хүндэх ёстой. Би тэгж боддог. За хоёр оролцогч маань гурав дахь хариулт буюу Өнчин мангас гэсэн хариултан дээр 80 сая төгрөгөөр барилуулсан байна. Одоо бүгдээрээ хамтдаа асуултын зөв хариултыг харцгаая. Нарагч та тэгэхээр одоо 20 жил гэр бүл судалж байна тий? Тэгсэн. Монголынхоо нийт сайхан гэр бүлүүдтэй одоо хандаж юу хэлэх вэ? Гэхдээ ер нь бол 60 хүрч ухаараад 61-тэй чад хийсэн дөрөв эртхэн шиг залуу сайхан байгаа дээрээ ухаарад, ойлгоод, синкрээд залуу сайхан амьдарч байгаа гэр бүлүүдээр үлгэр жишээгээд гэрэл гээгээ татуулаад урагшаа алхах зүйтэй гэж би боддог. Ер нь би хэлдэг чи миний хүслэнд ир шүү. Чи миний хүслэнд хань шүү. Чи минь даач хөөрхөн шүү. Яагаад энэ үгийг Монголын олон гэр бүл бие биендээ өдөр болгон хэлж өгч болохгүй гэж. Болно шүү дээ. Хүсвэл болдог л байхгүй юу? Ийм сонсон эр хүн ууралдаггүй юм. Ийм үг сонсон эмэгтэй хүн уйлдаггүй юм. Ийм үг сонсон ямар ч хүн ууралдаггүй л байхгүй юу? Ер нь бол бацаад хэлээд бие биенийг л хайрлаа шүү дээ. За. Хайрлах ёстой байхгүй да. Тэгээд болоо шүү дээ. Тэрийг нэг дэлгэрүүлээл яриад. За энийг хурдлаа.
Зөв хариулт 3 дугаар дэлгэц буюу өнчин мангас гэсэн хариулт байлаа. Нөгөө 99-ийг сайн сонсох ёстой гэдэг юм аахгүй юу? Хоёр онцлог баяр хүргэе. Энэ хүчирхэг багц одоо ганцхан асуудал үлдсэн байгаа. Баяр хүргэе тантай. Баярлалаа. Эрхэм өндөд үзэгчдээ 80 сая уналт нэвтрүүлгийн шинэ жилийн баяр суурилсан тусгай дугаарын ивент итгэгчээр Барилсит кофе оролцож байна. Баяр хүргэе. Харин одоо оролцогчд маань 3 дугаар үе дээрээ хамтдаа гуруулан оролцох ёстой юм аа. Ингээд 3 оролцогчийн сэдвийг бүгдээрээ хамтдаа сонгоцгоё. Оо хөгжим шашин гэсэн сэдв байна. За 3 оролцогчд маань аль сэдвийг сонгох вэ? За би бодохдоо одоо базар садын жаргал сайхныг одоо нэг өөрийн гэсэн нэг гарын хамтлагтай гэж одоо олонний салхинаас сонссон байгаа. Иймийн учир одоо дуу хөгжмийг сонгох нь зүйтэй болов уу гэж бодож байна. Би бол ирчүүдээ л дагна. Аха. Дуу хөгжмийг сонгоё доо. Дуу хөгжмийг сонгож байна. Дуу хөгжмийг сонгоч. Эрхэм өндөд үзэгчдээ 3 оролцогч маань дуу хөгжим гэсэн сэдвийг сонголоо. Одоо та бүхнийг дэлгэцийн зүг анхаарлаа хандуулахыг урьж байна. 1-р дэлгэц олон сайхан үртэй мөртлөө аав минь даанч дуртай. 2-р дэлгэц Монголоор байгаасай. 3-р дэлгэц юу яасан гинэ юугэд байна дүү минь. 4-р дэлгэц чамдаа би хайртай гэж хэллөө. Одоо бүгд хамтдаа асуулт анхаарцгаая. Эдгээр мөртөөс аль нь дуучин Rocketbay-ийн дуунд гардаг вэ? Цаг явлаа. За энэ бол ойлгомжтой шүү дээ. Энэ 3 дугаар дэлгэцэн мөн байна шүү дээ. Энэ чи бодоод ах юм байхгүй. Rocketbay өшөөнөө G нөгөө хин интертэй дуулдаг дуун дээр гардаг. Би та нарт дуулж өгье заяа. Юу яасан юу гинэ. Юу гэд байна дүү минь. Юу гэд байгаа нь мэдэгдэхгүй. Юмгаа чи дуу гинэ гэд дуулдаг байхгүй. За цаг явж байгаа. Одоо мөнгө тавих хэрэгтэй. За одоо миний бодлоор бол одоо би энэ дууны ертөнцөөс нэгдээд их хол хүн. Тийм учраас одоо энэ асуултан дээр одоо өөрийгөө одоо дугаар байсан нь одоо илүү оновчтой гэж бодож байна. Марагч тань юу? Чамдаа би хайртай гэж хэллүү гэд энэ дээр нэг хэдийг тавьчихлаа. Яа сибэ нараа наач дэмби наач лавсрыг дуулсан харанхын лавгаг дуулсан дуухгүй тий. Надад буцаагаад мөнгө тавьчих надад итгэлдэж чи яс сони. Чи наач өөс хүмүүс ярьдаг байхгүй л энэ дуу чи бас их өмрө хүний дуу гэд хайртай гэж хэлснээр мартцсан. Энэ монголоор байгаас бол гүн талаа ч гэжтэй ахташ тондог дуусан. Одоо сайхан үрдэ мөрдөө аамн дуртай гэдэг бол хүсэл тачаад дийлэхгүй байгаа аавын тухай дуу юм шүү. За жахаг юу гэдэг орё жахаг. За 3-р хариултыг сонгож байна тийм. Цаг дуустаа. За тэгвэл бүгдээ хамтдаа хэсэг хугацааны дараагаар зөв хариултыг хамтдаа харцгаая. Жагаха. Та хоёрын 3-р хариултан дээр 80 сая төгрөгөөр тавьсандаа итгэлтэй байна уу? Итгэлтэй байхгүй яд бэ? Энд ч одоо хилээд ядаад ах юм байхгүй мэдэн штэ. Эний чи мэднэ. Хэрвээ энэ биш бол заяа. Би өөрийнхөө данснаас 40 сая төгрөгийг энэ хоёр төгөөд миний дүүд бас мөнгө хэрэгтэй бол чамд нэмж 80-ыг өгөөд заяа. Тэгээ өөрөө зүгээр чацаг царилаад гэрлүүгээ харъя заяа. Ойлгомжтой. За ингээд бүгд хамтдаа зөв хариултыг харцгаая. Ойлгомжтой шүү. Үнээр гайхалтай. Уралчмаа соддоо зөвөрөж 80 сая төгрөгийг өөрсдөө үлдээгэр болж байна. Баярлалаа. Баярлалаа хүмүүст үзэгчтэй. Боловсролтой телевиз X+ барлагчны хамтын бүтээд шинэ жилийн баяр зориулсан 80 саяын онол нэвтрүүлгийн энэ дугаар өндөрлөж байна. Үзэгч та бүхэн шинэ жилийнхээ баярыг сайхан тэмдэглээрэй. Арсагчтай баяр хүргэе.